та өмнө нь хэн нэгнийг чадахгүй ах та гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдтэй зариуллаа. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гих мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхийждаг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хин ч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр, хичээл зүтгэл, олон удаагийн давталт авьяасгүй чадар үгүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэгэн бол чадна. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэргэжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартаваа. За, сайн байцгаана уу? Дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд өнөөдөр та бүхэнтэйгээ хэрхэн өөрийгөө зөв илэрхийлэх вэ? Яаж сандралгүйгээр өөрийгөө олонний өмнө зөв илэрхийлэх вэ гэдэг талаар ярилцахаар зочдоо бэлэн болгосон байна. За, өнөөдөр маань бид нартай ярилцах зочид маань мэрэгжилтэн буюу уран илтгэх чадварын багш, сэтгүүлч Болроо маань байгаа. Дээрээс нь мөн Good Mommy-гийн цацаагч маань өнөөдөр бас зочин оролцогчор оролцож байна. Ингээд өөртөө илүү дэлгэрэнгүй танилцуулбал. За, намайг Болор Чимэг гэдэг. Хүмүүс илүү NTV телевизийн бизнес урлаг нэвтрүүлгийн сэтгүүлч хөтлөгч гэдгээр нь мэдэх бах. MLC training буюу одоо хүмүүсийн сайн мэдхээр бол Монголын лектор төвийн Монголын лектор төв сургагч багшаар бас ажилладаг байгаа. За, одоо ер нь 5 дахь жилдээ багшилж байна. Хэлхэх ур чадвар, харилцааны хичээл гэдэг ингээд сургалтуудад ордог. За, одоо өөрөө нэг ажил эхлүүлсэн явж байгаа. Эмэгтэйчүүдэд зориулсан юм чинь тийм ээ. Ээжүүд эмэгтэйчүүдтэй зориулаад ээжийн хөгжлийн ээж төвөө тун удахгүй нээх гээл урдчилсан сургалт уулзалтуудаа хийгээд явж байгаа. Ахаа. За, тэгвэл юм байна да. Ахаа. За, манай цацагч байна. За, би болохоор чинь World New Media гэдэг нэг компани эрхлээд явж байгаа. Ерөнхийдөө бол нэг social media сурталчилгааны чиглэлээр бас онлайн худалдаа эрхэлдэг. Товчхон да. Ахаа. За, цацагч маань микрофонд жоохон ойрхон суугаарай. За. Жоохон цаан сонсогдож байна. Ахаа. За, баярлаа. Өнөөдөр бидний нэг ярилцах гол сэдв маань болохоор сандралгүйгээр олон хүний өмнө яаж өөрийгөө зөв илэрхийлэх вэ? Яаж ярих гол үндсэн сэдвээ хазаахгүйгээр ярих вэ гэдэг талаар илүү дэлгэрэнгүй ярих чад. Өнөөдөр бидний яриан дээр яг мэрэгжлийн талаас чиглэл болон зөвлөгөөг манд болроок байгаа. Сансагчтаас маань ингээд нөө сэтгэлд ирсэн чинь дийлэх асуултууд нь дандаа ийм байсан. Олонний өмнө гарахлаар нөө өмнөх оройжонгоо бэлтэж чагаад яг ингээд олонний өмнө гарангууд нөө ярих сэдвээ мартаад эсвэл нөгөө хэлэх гэжсэн гол өгнүүдээ мартаад сандраад салгагнаад нөгөө ярих гэсэн юмаа тойроод гол юм ярь чаддгүй. Тэгэд яагаад ингэдэг юм болоо? Энэ хүн болгонд тохиолдог үзэгдэл юм болов уу? Эсвэл энэ одоо тухайн хүний өөрөө өөртөө ихтгэлгүй байгаатай бас холбоотой байна уу гэсэн байсан. Тэгэн талаар яриагаа эхлүүлээ. За, тэгээ. Хинес эхлүүлээ. За, ер нь бол одоо олон нийтийн өмнө гарч илтгэлээ амжилттай танилцуулна гэдэг бол ерөнхийдөө нөө илтгэх ур чадвар гэе явна шүү дээ, тийм ээ. Тэр илтгэх ур чадвар бол за яг манай сургалтаар бол 30 цагийн хичээл байдаг байгаа. Тэр 10 өдөр ордог гэсэн үг. Тэгэхээр 10 өдөр ерөнхийдөө үндсэн илтгэх ур чадварынхаа 8 агуулга хичээлийг ордог байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр бол хэдүүлээ олонний өмнө сандралгүйгээр ярих чага гол агуулгаасаа хазайхгүйгээр ярих гэсэн энэ бол ерөөсөө илтгэх ур чадварын нэг сэдв болохоор байгаа. Яг энэ хүрээнд тодорхойлж байна тийм ээ.
Тэгээд яг асуултанд асуулт болохоор заавар доороо ингээд бэлдэж бэлдэж хагаад яг маргааш нь ярих гэхээр сандраад мартчихад байдгаа гэж юм. Энэ бол ерөнхийдөө нийтлэг шинжилтэй. Илтгэх ур чадвар суралцж байгаа хүмүүс бол эхлээд сандарлаа даван тулсан одоо айцаа хүмүүс сандарлаа даван тулсан байх ёстой. Туулах хэрэгтэй. Гэхдээ хүн болгон сандардаг. Тэр мундаг сайн ярьдаг хүмүүс ч сандардаг. Олон удаагийн бэлтгэл хийсэн хүмүүс ч сандардаг. Ер нь сандрахгүй юм гэж бараг байхгүй баха. Сандрал гэдэг бол чинь нэг амьсгаан дэшээ ингэж огшоол хоолн дээр ирээл бөөгнрөөл зөвхөн хурдтай уурлал нүүр нь улаагаад ирэхийг хэлж байгаа шүү дээ. Амьсгааны бөөгнрөөл гэх юм уу та. Тэгвэл энийг сандралыг даавах хэд хэд одоо арга гэх юм уу? Яг шууд та энийг хийснээр сандрал дарна гэсэн юм бол байхгүй. Мэдээж нэгдүгээрт бол маш олон удаагийн бэлтгэл хэрэгтэй байгаа. Маш одоо олон удаагийн бэлтгэл гэдэг нь та гэртээ сайн бэлтгэл хийх үү? Эсвэл бэлтгэл байж болно тийм ээ? Гэртээ тойлонд хараад ярих ч юм уу, ганцаараа ярих, ганцаараа байх боломжийг ашиглаад ярих гэдэг. Эсвэл маш олон удаа олон хүний өмнө ярих бэлтгэл хийх. Сургалтын сугаар ярих ч юм уу, эсвэл хичээл дээрээ, эсвэл ажил дээрээ нөгөө хурал дээр танилцуулах хийх, эсвэл найзуудаараа олоолаа байх боломжийг ашиглаад босоод ярих ч гэдэм үү. Ийм олон удаагийн бэлтгэл хийж багасна, харьцангуй багасна, сандарлаа яаж давдаг болох вэ гэсэн өөрийн харахтай болох боломжтой гэсэн үг. За, хоёрдугаарт бол бас өөртөө ихтгэлтэй холбоотой. Өөртөө ихтгэлтэй байх. За, энэ нь бол бас ингээд цаашаагаа яриад их юм бол нэлээд дэлгэрэнгүй байна. Жишээ нь үнэхээр та өөрөө сайн бэлдсэн бол тийм ээ. За, ерөнхийдөө ярих ур чадрынхаа цоор техникүүдийг мэдж байгаа. Илтгэлээ маш сайн бүтцийн дагуу биччихсэн. Тэгээд одоо хит хит удаа олонний өмнө яриад бэлтгэл хийгээд үзсэн. Эсвэл ганцаараа тухайн илтгэлээ хит хит удаа бэлдээд үзсэн бол та одоо тэр миний илтгэл, би одоо энэ илтгэлийг би сайн ярьж чадна гэсэн нэг тийм өөрийн дотоодын итгэл, өөртөө итгэлтэй байдал бас маш чухал байдаг. Ийм хоёр янзаар сандарлыг одоо давнда. Тэгэхээр энэ хоёр бол хоёулаа л ер нь оролцолтой холбоотой байгаа ч тийм. Тийм байна. Сая жишээлэл ингэж байгаа байхгүй юу? Би нөгөө дүнс хэдүүлээ нөгөө подкастаа бичгээс өмнө нөгөө миний талаас нөгөө компьютер дээр асуудал гараад тэгэнгүүт нөгөө нэг юм дотоо одоо нөгөө юм яг бэлэн биш байгаа учраас хүн чинь ингээ яарад сандраад тэгээ сандрангуут яг ингээ бичлэг ингээ явагдаад эхлэнгүүт шууд өөр ихгүй нөгөө нэг хамаг сандрал чинь гараад юу гэж хэлхээ хүртэл мартаад байж тээ энэ үртэй ингээ сандралын нэг хэлбэр нь энд явагдаад мөн жохол ерөөсөө хүмүүс нөгөө нэг би ихтгэлээ бэлдээгүй би энэ сэдвэр бэлэн биш байна ярахад бэлэн биш байна гэдэг бол маш том сандралын нэг хэлбэр болдог. А яг ухаан одоо бэлтгэлээ хангачихсан байх те саяа ярилцлагада бүх техникээ одоо бэлэн болгочихсон а ярах сэдвэрээ өөрөө бүр судалгаа хийчихсэн ийм байгаа тохиолдолд хүний дотоод өөрийн итгэл бол нэлээд сайн бүрдэж өгдөг. За сандарлын хувьд бол итгэл гэх юм уу та. За цацагч хувьд сандарлыг өмнө за би болохоор ч бас нөгөө нэг 10 жил мэлдэ. Ерөнхийдөө нөгөө айгүй олон удаа тайз мэдэндар гавчсан бүжгэлдэг, дуулдаг ингээл ер нь олон төрлөөр. Яг нөгөө сагс болоолын тэмцээн ч юм уу, эсвэл аэр эффект ер нь айгүй олон төрлөөр хичээлдэг, айгүй олон тэмцээн урлаанд орж исэн. Тэгээд тэмцээн урлаанд олон ордог мөртлөө яг тэр орох толонд л сандардаг ахгүй хүн айгүй сонио. Тэгээд миний хувьд болохоор яг ямар туршлага байдг вэ гэхээр би яг тухайн болох ч байгаа газараа очиж бэлтгэл хийдэг. Одоо өөрөөр жишээлбэл ингээд хамтлаг бүжгийн хамтлаг байл гэж бодоход заална бэлдээд байхад нэг өөр а яг нөгөө бүжиг болох ч байгаа яг тайзан дээр очиж бэлдэх арай нэг өөрөд нь штэ. Тэгээ нөгөө яг тухайн орчинтойгоо танилцаад талбай газрын үйлдэл а үзэгч нь энд байна, камер нь энд байрлал, талбай нь хөгжмөн эндээс өгөх юм ингээд яг тухайн газараа бэлтгэл хийчихээр яг маргааш нь сандрал нь арай нэг 50% буурч дэм шиг санагдаад надад одгийг санагдаад байна. Тоочлаас юу юм байна. Тэгэхээр яг л нөгөө бэлтгэл сайн хангагдаад гэдэгтэй яг холбоотой болчих юм тий. Тийм. Тэгээд бас одоо яг гүнзгий авнаас тэлхгүй тий. За. Тэрийг бас яг ихтгэл дээр хилдэг шүү зөвлөдөг. Аа хүмүүс маань яг нөгөө сандарсан хүн гэх нөгөө сандрахаар амьсгаан дэше огшоод ирдэг шүү. Тэр өндөр амьсгаатаага шууд ярьж эхлэх гээд бас нэг тийм байна. Тэгээд тэр амьсгаагаа жоохон доош нь гүнзгий амьсгаа авч одоо эндэр дээр гараа та ярих таны ярих хэлж болно шүү дээ тийм ээ. Тэгвэл танхимыг нэг бүхэлд нь тойруулж хараад
дотроо нэг жоохон уужуу мэддэггүйгээр уужуу амсгааваад а тэг хоорондоо хүн нөгөө санаа алдаад зогсоод байх зогсоод байгаа юм шиг харагдахгүй тул нэг танхимыг тойруулж харж инээмсэглээд тэгээд эхлээд илтгэлээ эхлэх юм бол ер нь бас сандралын нэлээд хэдэн хувь нь хавцангуй буурж байгаа харагддаг яг ингээд бас туршлахаар анзаархаар ааа хүн ер нь инээмсэглэхээр а бас сандрал хайцангу багс гэж байгаа байхгүй сэтгэл зүйн судалгаагаар бол аа за тийм тийм альва зүйлийг хийхдээ нөгөө үр дүнгийн бид нар нэг төсөөлөд байдаг да за яг энэ хийн гэдэг ингээд бодоод байдаг чи яг өөрийгөө амжилттайгаар илтгэлээ танилцуулчлаа гэж төсөөлөх юм бол бас ингээд амжилт тэрийг өөртөө командлаад кодлчих жоохгүй тийм бас амжилттай танилцуулах магадлал маш их а би л яг сандар нь би яг танил илтгэлээ танилцуулж эхлээл сандраал тэгэл миний яг хүл гар чичрээл үлс маань гараал ярах зүйлээ мартчихдаг гэд хэд өөрийгөө ингээд бодоод тамаанлаад байгаа бол бас яг тэр бодсон шиг л байх магадлал чи харагдаад ий тэгээ аа нээрээс тэгэх нь штэ халаа тусаасаа бол нэг иймэрхүү юм шиг анзаргадаад байдаг надаас нэг санагдчихлаа одоо ингээд дэлгэн бас ингэдэж штэ за би зүгээр яг өөрийнхөө л хувь өөрхөн бодож байгаа л яриад байгаа шүү. За одоо ингээд шийдэл ямар нэг юмыг яг ингээд за одоо шийдэл нэг багш ингээд нэг бүжгийг ингээд заалаа гэж бодоход тийм ч 10 хүн байгаа 10 өөр янзаар сурна шүү дээ. Тэгэхээр нөх хүн ингээд тухайн юмыг сурахтаа ингээд өөр юм болгож авах гэсэн юм байдаг шүү дээ. Яг өөр юм шүүлэн гэх юм уу. Яг тэгцний дараас айгүй өөртөө айгүй ихтгэлтэй болоод тэгээд сандрал бас бага байд юм шиг. А яг арай өөр юм болгож амжаагүй жоохон түүхий байгаа ямар нэг юм шийдвэл одоо энэ ихтгэлээ өвч гэсэндээ сэдвээ ингээ бүрэн дүүрэн өшөө сайн далаачтай сайн судлаагүй ч гэдэм үү. Яг нэг өөр юм болгоогүй байсан. Нэг л тийм дотоо мэдрэмж тий. Туурч юм. Тэгээл нэг жоохон сандраал ингээл нэг тийм хөө байдал үүсэтдэх юм шиг. Харин яг тэгдэг тий. Аа тэгээд за хэрвээ одоо ингээ за гарч ирээд ихтгэлээ одоо эсвэл одоо ямар нэгэн зүйл яриллаа. Санаандгүй байдлаар нэг буруу үг амнаас гарчлаа гэж бодё л доо тий. Яг тийм нөхцөлд яаж тэр одоо нөхцлөөс өөрийгөө аврах вэ тий? Тий, алдаа гаргач уу. Ааха, тэгэхээр энэ баталчвал яах вэ? Тий, миний хувьд бол бас бэлтгэлтэй холбоотой л гэж хэлнэ. Ааха. Тухайн одоо яг ихтгэлээ бэлдсэн байгаа штэ тийм ээ. Энэ сэдвэр яг ийм нөхцөл байдлуудад ингэж ярина ч гэдэм үү. Эсвэл ихтгэлийнхаа ерөнхий бүтцийг гаргасан хэрнээ жишээнүүдээ бас за хэрвээ маргааш миний сонсогч одоо залуу хүмүүс байвал би жишээгээ ингэж ярьж болох юм. Аара нэг эмэгтэйчүүд амгаа байвал ингэж ярьж болох юм. Эсвэл нэг тахимын сонсогчдын хүмүүс нэг ерөнхий зүй тогтлож байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр олон янзаар бэлддэг хүмүүс бас байна. Одоо тэр бол маш сайн бэлдэж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэр сайн бэлдсэн хүн бол нөгөө нэгэнт ингэж тэр илтгэлийн агуулгыг одоо ярих гол сэдвээ, гол агуулгаа, гол санаа нь 2-3 янзаар, олон янзаар ингэж бэлдсэн хүмүүс бол нэг үг хэлэх алдаатай хэлэх төдий юм уу нэг өгүүлбэр алдаатай хэлэх төдийд бол харьцангуй гайгүй. Тэр чинь нэгтэйж яг бид нар нэг 10 жилдээ ч юм уу нэг үг юм шүлэг цээжилчээд уншиж байхдаа нэг үгийг л буруу хэлчихээр дараагийнх нь орчихгүй. Дараагийнх нь орчих байдаг шүү дээ. Тэр бол автоматар цээжилж ийн л гэсэн үг баг. Аа тэгэхээр илтгэлийг бол илүү гол агуулгаар нь өөр юм болгож байгаа болохоор сайн бэлдсэн тохиолдолд бол нэг үг өгүүлбэр хэлэх төдийд аа хөлдөх төдөд бол нэг цаашаа гацхан харцсангүй гайг байх. Нэг их үйлдэл нь өөр юм болчих юм шин. Тэгээ бэлтгэл айгуулж байгаа тий. Тий, ер нь бэлтгэл агаад байгаа. Тань тийм байна. Анхнаасаа зөв хийх ёстой. Бэлтгэл нь одоо илтгэлээ зөв бичих дараалал гэж байна тий. Одоо зөвдийн гаргах эхлэл хэсэгт нь яг энэ сэдвэр юу хүрэх үү гэж өөрөөсөө асууж агаад сэдвээ яаж зарлах уу? Тэгвэл сонирхолтой зарлах хэрэгтэй байдаг гэдэг. Аа тэгээд нэгдүгээр гол санаа нь юу аах вэ? Аа энэ сэдвийн дагуу хоёр гол санаатай байх уу? Нэг гол санаатай байх уу? Хоёрдугаар гол санаа нь юу аах вэ? Аа энэ хоёр гол санаагаа ямар жишээгээр баталгаажуулбал сонсогчид илүү ингэж гол санааг нь ойлгож авахгүй. Аа тэгээд төгсгөл нь юу аах вэ гэдэг. Бүтцийн үед нэг бэлтгэл байж болно. Жишээ бичээ илүү агуулгах талаасаа тий. Тэгээд нэгээ бичсэн илтгэлээ олон талаас олон удаа ярьж давтаж өөр юм болгох нэг бэлтгэл байх гэсэн үг байна. Ярих бэлтгэл. Юм ингээд анзаараад байхаар ийм байдаг юм. Энэ чинь одоо илтгэх ур чадвар гэхэр нэг ярих ур чадвар шүү дээ, тийм ээ? Сүйэл чадвартай бол аа угаасаа юу ч ярьсан гэд нэг юм сайн амны фигуртэй гэх юм уу? Аха. Ярих хүмүүс байдаг та. Аа тийм хүмүүс бол
бүтцийн илтгэлийнхаа ерөнхий бүтцийн судлаад за нэг үг сонголт найруулга зүйн дээр зөвлөгөө аваад за тэгээд жишээнүүд дээр юм уу гол санаагаа гаргах тал дээр сайн судалгаа хийгээд явчихад гайгүй сайн зөвшрээд илтгэвч болох боломжтой. Аа. Илтгэл нь агуулгаар болж юм гэсэн. А бүр зарим хүмүүсийг анзаарахаар юм байгаад байдаг. Ярих суур төр ур чадвартай жоох асуудал бас үүсээд байдаг. Аа. Энийг юу гэж байгаа ихээр нөө зарим хүмүүсийн онцлог нь нэг юм юу гэдэг чинь багасаад нэх их ярьдггүй дотогшоо интроверт талууга. А тэгээд тийм нээлттэй биш ч юм уу. Нэг хувь хүний юм онцлогтой холбоотой байж болох юм. Эсвэл нөгөө ажил нь нэг тийм болгодог штэ. IT юм уу? Нэгтлэн бодог. Аа. Нэг их өдөр тутамдаа ажил хийгээд байдггүй штэ тийм ээ. Тэгэхээр өдөр болгоно нэг тийм ярих ажил хийхгүй болохоор ярих чадвар нь жоохон дутуу хөгжчихдээ. Ярих чадвар гэдэг бол нөгөө өгүүлэх хэрэгтний хөгжилтэй бас суур арай холбоотой гэсэн. Бидний ярьж байгаа энэ хэл урвал, тагнаа ирв, бүгд сайхан өөр өөрийнхөө булчингаар өөр өөрийнхөө үүргээр сайн ажиллаж ивэл бидний яриа маш төвгүй гарна гэсэн үг. Ийм бас суур ур чадвараараа холбоотой байгаа гэдэг. Ярих ур чадвар сайн хөгжсөн байхад яг бүх цагуулга заагаад явахад амархан бүр сурахаар яг хичнээн одоо нөгөө нэг ажилласаа болоод юм уу хувь хүний онцлогоосоо шалтгаалаад суур энэ өгүүлэх хэрэгтэндээ асуудал байгаад яг суур ярих ур чадвар нь сайн хөгжөөгүй байгаа тохиолдолд хичнээн сайн бүтэц заагаад гэх юм уу хичнээн сайн тэр одоо онлогийн төвшөндөө гэх юм уу сайн заагаад жоохон хөгжих сайн илтгэх талтаа юм уу үр дүн гарах нь баг гэх юм уу. Тэгэхээр эхлээд та ярих ур чадвараа сайн хөгжүүлээд дараа нь юу ярих вэ гэдэг илүү анхаарал зохистой гэсэн. За нэг төр донд нь төр бад тий. Та хоёрын чихвчний оролтууд нь сайн орсноо. А нэг мас дуурайд байна. Мас лж байгаа. А миний хол орсон л юм шиг байна да. За миний А одоо зүгээр болсон. Цацагч байсан байна. Өө заашгүй дээ ёо цацагч. Дондор за өргөжлөлээ. А өгний сонголтон дээр бас нэг юм юм ажиглаад байдаг, ажиглагдаад байдаг. Жишээлбэл одоо над дээр өөрт маань би амар гэдэг үгийг айгүй их ихэлдэг, бас маш гэдэг үгийг. Тэгэхээр дараа нь өөрөө ингэ бичлэгээ үзэхээр ч юм үзэхлээр өөрөө амар их гэгээл амар гэж ярьдаг. Маш маш гэл ингэдэг. Тэгээ ийм ингэдэг нөгөө зуршил алдсан энэ нэг сайн дасгал хийж одоо яриан дээрээ анхаарч иж арилгах уу эсвэл бас яавал дээр өгдөг энэ тал дээр бас зөвлөгөө авъя. Энэ дээр одоо бол одоо төлөвлөгөөг ингээд харах юм бол маш сайн ярианы чадвар нь ер нь сайн хөгжсөн байгаа шүү дээ тийм ээ. Ярианы чадвар нь ур чадрын хувьд бол за яг ихтгэл гэхээр арай жоохон өөр талаас нь төлөв болчихно. Тэгэхээр өөрийнхөө яриаг жоохон өөрө хямдаг хямд чадвар бол өөртөө байгаа гэсэн. Одоо би яг амар гэдэг үгийг олон удаа хэлээд байна гэдгийг мэдээд байгаа. Одоо би ч ингээд ярианы чадвар гайгүй юм шиг хэрнэ. Одоохон яг одоо гэдэг үгийг бас их хэрэглээд байгаа байхгүй юу? А тэгэхээр би яг нөгөө өөрөө хичээгээд ярих явцдаа ажиллах боломжтой байна. А яг нөгөө бүр ингээд нөгөө сандраад юм уу ярих ур чадвар нь бүр одоо тэр өгүүлэх хэрэгний төвшөндөө өгүүлэх хэрэгний хөгжлийн төвшөндөө жоохон бага байгаад ахаара өөрийгөө бараг юу ярьж байгаач яг тэгж бүр сайн хян чаддаг байхгүй юу? Тэгэхээр өгүүлэх хэрэгтний хөгжөл буюу тэр ярианы суур чадварыг хөгжүүлэхийн тулд тасгал хийдэг. Ерөөсөө гол дүрм нь та ерөөсөө яриад л ах хэрэгтэй. Амаа энэ одоо өгүүлэх хэрэгтнээ л хөдөлгөөд ах хэрэгтэй ахна шүү дээ тийм ээ. А өшөө жоох ачаал өгөө гэвэл энэ ажиллахгүй байгаа булчингуудтай ч юм уу яг хүснээр ажиллахгүй байгаа булчингуудтай өшөө жоох ачаал өгөө гэвэл савх амандаа нэг хүндлэн зугаад юм яриад байдаг да. А тий үйлчилгээний ажилтнуудад бүртэл энэ дасгалыг хийлгээд байдаг. Инээлгэж инээлгээ тийм. А тэр чинь нэг асанда өгүүлэх хэрэгтнүүдийн булчинд ачаал өгч байгаа хэлбэр байхгүй юу? Тэгээд сав хүндлэн амдаа зуучаад юм чангаар унших юм уу, юм ярих дасгал сайн хийгээд байвал өгүүлэх хэрэгтэн маш сайн хөгжөөд одоо аа бигүй ерөөсөө яриад байдаг болно гэсэн. Тэрний дараа за би ямар сул үгийг ашиглаж юм, дуу хоолой ямар байна гэдэг юм уу эсвэл яг одоо уран илтгэлээ яаж танилцуулах вэ гэдэг тал дээр анхаарал явах нь маш хурдан цацагдаад явчнаа л гэсэн, хөгжөөд явчнаа л гэсэн. За тэгээд ярианы голоор би бас үзэгч сонсогчтой илүү яриаг
сонирхолтой байх үднэс нэг зүйлийг бас асууя. Шал хөндлөн дэлийн юм асууж байгаа шүү. Та хоёрын хувьд яг хамгийн анх одоо сайн санаж агаар яг өнөөдрийн байдлаар санаж агаагаар хамгийн анх юм маш эвгүй байдалд орсон юм өсө сандарч исэн тэр холны өмнө үг хэлэх мөч тохиолдож исэн тэр зүйлээ санаж ивэл яг өнөөдөр сонсож байгаа хүмүүст маань нэг чие болгоод яриач. Тэгхийн бол бас нөгөө хүмүүс маань одоо жишээлбэл болроо маань маш сайн ярьдаг. Тэгээд хүмүүс болроод бас юм тохиолдож исэн юм байна. Болроо нэг ингэж давсан юм байна гэдэг бас илүү сайн ойлгоод тий. Өөрсөндөө нэг ихтгэл урам аваад. Яг тий. Тийм ер нь ойрхон жишээ хэлүүлэх зүгээр юм биш тий. За миний хувьд чинь би яг бүр 10 жилээсээ илтгэх ур чадвараар хичээлсэн гэх юм уу. Бүр 9-р ангидаа л бид нар чинь 11 жилээрээ төгсчихсэн шээ. 9-р ангидаа юуныхаа дарамтынхаа сургуулиудын хүүхдүүдийн дунд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд нэг тийм дарамт нутгийнхаа хөгжил миний оролцох хувь нэмэр гэсэн сэдвээр илтгэх ур чадвар тэмцээнд ороод тэгээд тусгай байранд орж ирсэн. Тэгээд тэрэнд одоо бодоод тахаар аягүй сайн бэлтгэл хийж ирсэн байна. Багш маань ер нь их сайн байсан юм шиг байна. Намаа ингээд өөрийнхөө сургуулийн 9-р ангийнхны ангиудаар нь оруулаад за одоо энэ ангид ороод бэлтсэн юм уу танилцуул гээл. За энэ ангид ороод гээд ингээд өөр өөр нөхцөл байдлуудад намайг аваачиж яриулаа л гэсэн хэрэг үү. Тэгэхээр яг тухайн үеэр бол маш сайн бэлтгэгдчихсэн гэсэн үг. Яах чадвар юм. Ямар мундаг багш вэ те. Айгүй мундаг багш би тэр багштайгаас одоо хүртэл баярлаад байна те. Тэгээд тусгай байранд ороод тэр хүмүүсээ те. Айгүй баярлаж байгаа хгүй юу. Тэгээд нэг сүүлийн 5 хүүхдээс 4 дорсон гэсэн үг яг эцсийн шалгаруулалт нь. Тэгээд 5 хүүхд үлдсэн заавал дүүрэн ийм том танхимд маш олон хүүхдийн өмнө тайзан дээр гараад микрофоноор ярьжсэн. Тэгээд тэрийг хойд амжилттай танилцуулцгаа. Тэгэхээр ер нь бэлтгэлээ сайн хийсэн болохоор амжилттай сайн танилцуулсан бэлтгэсэн баг. А яг сандарч исэн тохиолдлууд гэвэл зөндөө гарч исэн бах уу? Одоо ч гэсэн одоо ингээд юу гэх юм хүмүүс одоо ингээд нэвтрүүлэг хөтөлдөг. За ярддаг гэхэнгүүд одоо алдаагүй сайн ярддаг гэж ойлгоод байгаа бох тийм. Зарим тохиолдолд маш урт амарж агаад нэвтрүүлгээ хөтлөх хөд ч юм уу. Эсвэл нэг шууд нэвтрүүлэгт орох үед ч гэсэн уу ядаж гэсэн байдаг. Тэр одоо олон жилийн ажлыг хийж байгаа ч гэсэн байдаг. Тэгэхтэй нөгөө түрүүн бид хэлжсэн нөгөө нөхцөл нөгөө үр дүнгээ урдчилж төсөөлж айгүй боддог. За би нэг л хийчин ингээд тэгэхээр надад айгүй үр дүнтэй санагддаг байхгүй юу? Нэр тийм ээ. За цацагчийн хувьд. Надад болохоор бас нэг тэлхүндлийн санаанд ороод байна. За. Одоо балрагийн хувьд болохоор яг нөгөө ихтгэл гэдэг үгнээс илүү тайлбарлаж байна тий. Аа миний хувьд болохоор бас ингэж асуумаар байгаа байхгүй. Заавал ихтгэл гэхгүйгээр ерөн зүгээр амьдтай үнд ингээл эн тийм та нэг ингээл яг нэг өөргөө илэрхийлэх тийм момент тохиолддог шүү дээ. Яг тэр үед ингээл яг өөргөө хамгийн зөв аваад зөв хэлэлцээд гарах тийм арга чаргал хэрэгтэй байна л да. Хамгийн сүүлд гэвэл одоо яг нөгөө дөлгөнөө төвшөө хоёрын бэр гоох ясал дээр болсон. Аа за. Тэгээ ерөөсөө тэгж нөгөө нэг бэр гоох ясал дээр хоёр ихтийг нүг хэлүүлэх нь мэлээс нь ерөөсөө бодоагүй тэмчиж хаал унд гэл хүн амтна дайлха бодоол аяг тагаагаал хаалаа игээл зөксөжсэн чи. За одоо том ихч нааш ярээ гэл тэгээ нөгөө хундаг арх байруулал. За ингээд үг хэлнэ үү тэжээ чи нэлээ олон хүн ирсэн байгаа шүү. Тэгээ дандаа нөгөө нас нь дандаа дээш 50-аас дээш насныхан настай хүмүүс сууц. Тэгэл манайч чинь сандраад би тэгж одоо юу хэлнэ юу хэлнэ гэдэг шиг доош гүгээд бодоод одоо хоёр дүүтэй ааж аргалах хэсгийг л арах юм уу гэдэг юух юм. Анх удаа одоо тийм бэр гоох ёслол хэр чинь яг тиймхүү байдлаар ингээл яг тухайн нөхцөл байдал жишээлбэл хурмын очлоо гэлц чинь за ингээ үг хэлнэ үг гэж шууд микрофон бариад ирлээ гэх мэт шиг. Тэг юу хэлэх бүү мэд одоо яг иймэрхүү тохиолдолтой сая бол яг үнэхээр сандарсан тохиолдол яг ийм байсан яг сүмэлд бол. Тэгээ болоргосоос давхар асуумаар байгаа байхгүй яг иймэрхүү гинтийн юм нэг гинтийн юм яг юу яаж хэлээд симэрх өөргөө зүгээр аваа гацчих уу харин тийм те юу яадаг ста хэцүү яг тийм хөцөл байдал ч юу нэг хэцүү шүү дээ тийм ээ яг одоо юу гэхээр би нэг хөтлөгч гэдэг талаас авч сэтгүүлч гэдэг талаас авч багш гэдэг талаас авч яг ингэж нэг гэр бүлийн юм уу эсвэл найз нөхдийн үрэнд донд бол
яг хувь хүн талаасаа босаад үг хэлэх мэлэг тиймэрхүү нэг тохиолдол гарна шүү дээ. Тэр үед нэлээд жоохон юу байдалд ордог шүү. Юу гэх юм бэ? Толгомдох. Тэр чинь хамгийн өөр өнцгөөр харчаа шүү дээ, тий. Тийм. Яг ингээд микрофоно бариад камера зураглаач нартайгаа очиод хүнээс ярилцлагаах үед ч бол ингээд тэр намайг одоо энэ тэргийн сэтгүүлч гэж харж байгаа. Тийм болохоор би яг л одоо тэр сэтгүүлчийнхаа талаасаа ингээд ямар чадвартай байх хэвээр, яаж ярих хэвээр, яаж ярилцлагаа чиглүүлэх хэвээр гэдэг талаас нь өөрийгөө тийм байх гол болохгүй. Газар хичээл ордог багшийнхаа дүрээр бол одоо дүн гэх юм уу дүрээр бол яг болохгүй гэдэг. А яг тэр гэр бүл дотны хүмүүсийн хажууд босоод юм ярьдэр гэхээр ер нь жоох их толгомдулдаг шүү. Надад хэвэн жороод удаагаар алгаа. Өөрийнхөө сэтгэлээр шууд ярьсан дээр л үү, тэ. Аа. Баг л тийм баг, тэ. Аа. Тохиолдол гарч байхад тухайн үеийн импресаар юу гэдэг вэ гэдэг шиг, эмоцор гэдэг шиг тэгэл эмоцороо яриад явсан л дээр л үү. Тэгээд бас заавал ихтгэл биш юм а кино. Одоо ажил хамт олонныхаа дунд нэг босоод одоо ажлынхаа тухай төлөвлөгөөгөө ч юм уу танилцуулаад энэ төр ярих гэхэд нөгөө яг үнсэн гол юм а ингээд заримдаа хүмүүс чинь ярь чадахгүй ингээд нөө сэтвэ тойрол яриад нөө хамаг цаг аваад нөө хүмүүс нь залхаал тэ. Нэг тиймэрхүү бас анзаарэгдаад идэг. Тэгэхээр бас тэр тал дээр ямар зөвлөгөө байгавал ааха энэ яг энэ айгу бас ингээд нөгөө нэг манай сургалтыг зорж ирж байгаа хүмүүс айгу нийтлэг юу гэдэг вэ шалтгаан гэх юм уу яг ингээд ажил дээрээ хурал дээр ингээд ярих чад үйлээ маш товч өгөөд тодорхой танилцуулах эсвэл ингээд зүгээр ингээд олон нийтээр уулзаад байж хад өөрийгөө босаад өөрийгөө хэрэгжих чага гэсэн санааг бас товч өгөөд тодорхой илэрхийл сурах хэрэгтэй байна гэдэг. Тэгэхээр энэ дээр бол яг гол зөвлөгөө бол за мэдээж нэгдүгээр та тэр ярианы ур чадвар өгүүлгүй хэрэгтнээ хөгжүүлэх гэж түрүүний хэлчихсэн чад тасралтуудыг хийгээд үтчих хэрэгтэй. За хоёрдугаар тал тийм ном багцалж ярих, ревю хийж яриад байдаг тий. Аха. За уншсан намаа хүнд ярьж өгөх. За тэгээд болсон явдал хүнд ярьж өгөх. Иймэрхүү юм багцалж өөрийн болгож ярих тийм тасралтуудыг аягүй сайн хийгээд үтчих хэрэгтэй. Одоо өнөөдрийнхөө үйл явцыг ороо ирээд их нэртэй юм уу нөхөртөө яриад үзэх. За эсвэл найзтай ярьж үзэх. Тэгээд ингээд эсвэл ганцаараа байхдаа хүчтэйгөө дүгнээд өөртөөгөө ярилцаж үзэх. Аа эсвэл уншсан номоо ганцаараа ингэж бүр ингэ чанга дуугар шүү. Ганцаараа ингэжээ тэгж ярьж үзэх. Ийм тасалуудыг хийх юм бол их үр дүнтэй. Үр дүн гарах байх. Гарна. Ер нь л. Тэгэхгүй болохоор ер нь дийлэнхтэй хүн ингэ хэрэгжүүлсэн санаагаа тойруулаад яриад байдаг. Тэгээд сүүлийн үед чинь бид нэр хурал дээрч, тэр ажил дээрч, тэр амьдрал дээрч тэр ингэ цаг бол маш богн алт гэдэг хэрэгжиж эхлэдэг байгаа шүү дээ, тийм ээ. Тэр хүн ер нь яг хэлэх чагаа санаагаа яг товч өгөө тодорхой хэлсэн чадвар бол маш гол. Тэгээд үзлээ гэж төлөв. Дээрээс нь бас асил ер нь юу яадаг вэ? Одоо ганцаараа байхдаа ч юм уу хэр ганцаараа ярьдаг вэ? Ингээд чангаар ганцаараа юу? Би бол өөр өөртөө ганцаараа ном л уншиж өгдөг. Тэрнээс бол яг ганцаараа ингэ чанга ёстой ярьж үзэж байгаагүй юм байна. Ном уншихдаа тийм чангаар уншиж ярьдаг уу? Тийм. Ааха. Энд чи бас айгүй ярианы зөв тасгал болдог байхгүй юу? Айгүй сайн. Аа. Аа, та мэдмээр юм байна. За цацаагч яад юм? Аа, саяны асуултын дээр үү? Ааха. Тийм. Ганцаараа чанга ярьдаг уу гэд. Аа, ганцаараа чанга ярьдаг дээр бол ер нь бол ярьдэн шүү. За ер нь багаас л ярьдаг байсан гэхгүй юу. Ер нь би өөр яг хуй хүн талаас авих өөргөө хайдаг. Би чинь хин бэлээ юу вэ? Яах ч болоо хайшаа явж байгаа лээ гэд байнга өөрөөс асууд байхгүй. Тэрийгэ анх бол цаг байхад авих өдрийн тэмдэг бичдэг байсан. Тэгээд тий штэ за өдрийн тэмдэглэлээ тэгээд нөгөө бичсэн дэвтэр энэ тэмдэг нугалахгүй юм тоолж уншаад хаана бүр бичгээ яйтсан. Тэгээд одоо бичгээ хаягаад яг ингээд нөгөө сурагчлагч өөрөөс надаас асуулт асууж байгаа юм шиг. Тэгээ тэрийг болохоор дандаа гадаа ингээ ганцаар алхчих та. Өөрөөсөө тэрийг асуугаад тэгээ өөрөө өөртөө тэрийг хариулт өгөөд яг нэг телевизийн нэвтрүүлэгт ингээ нэвтрүүлгийн хөрөг нэвтрүүлэг явуулсан. Яг тэгэл явуулсан шүү. Тэгэл өөрөө өөрт ялангуяа ингээ тийм шийдвэрлэх шаардлагатай хариулт нь олохгүй байгаа асуулт гарсан үедээ тэрийгэ дахин тэг өөрөөс асуугаад өөрөө
бодлоор тэргээ хариулсаа ингэж хариулж байгаа дундаас яг өөр юм болж аваад тэгээд тэргээ яадаг. Өстой мундаг байна цэцэгч хөө. Энэ тасцлыг байгуу их одоо сургалтын цочоо хүмүүс хийж дүүлдэг байхгүй юу? Энэ яг хур чадрын сургалтын цочоо хүмүүс ч дүүлдэг. А манай бас өөр нөгөө хувь хүний хөгжлийн сургалтанд би өөртөө ихтэлтэй харилцаа гэдэг чил ордог. Тэрнийг харилцааны төвшнийг өөртөө ихтэлтэй болгохын тулд яаж одоо хаанаас өөртөө ихтэлтэй байдал бий болдог вэ гингүүд өөрийгөө олох, өөрөөсөө байнга асуулт асуух, өөртөөгөө ярилцах гэдэг энэ асуултуудыг маш сайн хий гэдэг цаагчд үлдсэн мундаг юм байна. Тэгээ өдрийн тэмдэглэл хөтлөх гэдэг бол өөртөөгөө ярилцж байгаа маш том боломж байхгүй юу? Тэр бид бүгд яриад басч байгаа хүмүүс энэ дасгалуудыг маш сайн хийж үзээрэй гэж зөвлөх байна. Аха. Цаараа хүмүүс ингээ ганцаараа ярих нь эвгүй санагдаад байдаг. Ганцаараа яг ингээ чанга дуугаар ярих нь. Аха. Ингээ жоохон өөрөөсөө хичээд байгаа юм шиг. Нэг хоёр удаагийн оролдлого дээр бол үнэхээр эвгүй санагдана. А үнэхээр та ярих ур чадвараа сайжруулах өсөлтэй л байгаа бол ганцаараа ярих боломж олдож байгаа дээр боломжийг ашиглаад байн ганцаараа яриад байх хэрэгтэй. Тэгээд толон таарч ярих. Юм чангаар одоо сүултээ ингээ ганцаараа ярих юм олдохгүй болол ном чангаарх ном чангаар уншиж гэдэг нь одоо өгүүлхүү эрхтнүүд нь булчин ажиллаж гинэ л гэдэг чинь тэр өгүүлхүү эрхтнүүдэд тасгал олж гинэ л гэсэн үг юм. Тэгэхээр энэ тасгалуудыг сайн хийгэрээ. Аа за. Юурээс энэ талаас нь өмнө юурээс бодчихаагүй юм биш үү? Ингээд ганцаараа чангаарч ингээд тасгал өөрийгөө биелдэх ёстой гэдэг талаар. Аа. Айгүй чухал юм. Дөрөв нөгөө дэлгэн Төрөө нөгөө нэг яг энэ асуултны өмнө хоёр ярилцчихсан нэг сэдв байсан шүү дээ. Аха. Нөгөө ажил дээрээ одоо төлөвлөгөөгөө танилцуулах тал дээр. Аха. Тэрнээр би бас нэг өөр хааны туршлагыг хуваалцчих уу? Тэг тэг. За. Тэг яг түрүү хэлчихэж байгаад мартчих. Тэг яг энэ сая санаанд ороод ирлээ. Аа би юу яадаг шүү дээ нөгөө. Аа миний хувьд болохоор нөгөө олон гэхдээ нөгөө саний болрог хэлж байгаа юм уу хүн болгоны хувьд цаг алт учраас нэг олон юм тайлбарлахгүйгээр маш товч тодорхой олон зүйлийг маш богинохон хэлбэрт яаж оруулах уу гэж бодоодсэн. Яг ярих юмныхаа хажууд ингээд яг гол юм аа зургаар илэрхийлэхээр айгууд надад зүгээр юм шиг санагдаад байгаа хгүй. Аа. Аа. Яг тухайн сэдвийнхаа яг ингээд илэрхийлсэн гол гол зургуудыг тавиад тэгээд тэрийгээ ингээд маш товчхон дэлгэрүүлж яхаар хүмүүс ингээд би жишээлэл өгдөг байхгүй өөрөө. Юм ярьж хагаад кинт ингээд нүү ярьж исэн юм хайцсан мэдрэхгүй ингээд тарих нь сарчигдчихдээ. Тий. Аа. Секунд. Аа. Яг юу хэлэх гэж исэн яагаад альц геймер өвчтэй юм уу гэж ч бодох шиг. Тэгээд тийм тэгээд тэрнээсээ сэргийлээд нэгт хоёр давхар нөгөө нэг ярьж байгаа яриаанаас илүү нөгөө зург хүн харахаар айгүй илүү ойлгомжтой байдгийг шиг надад санагдаад байгаа байхгүй. Тэгээд яг хамгийн оновчлолтой зургаа сонгоод бас зурган дотроос нөгөө цонхтоос зөв сонгохгүй бол бас болохгүй мэлээ. Тэг яг зөв зургаа сонгоод тэгээд тэргээ дэлгэрүүлж ярихаар хүмүүст ойлгох нь илүү хурдан юм шиг надад санагдсан. Сүүлийн үеийн туршлагаас оолцоод Мм. Яг нөгөө одоо хийсэн ажлын тайлан танилцуулах, презентацийн бэлдэх боломжтой байвал тэр бол ялчгүй зөв арга тий. Одоо презентацийн давуу тал гэх юм бол өөрийнхөө мартчихгүй гэсэн ч юм уу эсвэл яг тухайн илтгэлийнхаа яг гол гол санаануудыг юм уу тэр зурагтай тий богино текст дээр презентацийн болгож бэлтгэл хөл одоо сонсогчдод илүү хүрэх баг. Дээрээс нь бас нэг ярих зүйлээ мартахгүй яг нөгөө юугаа хараад санаа санаал ярьчихна шүү дээ. Далихгүй хазаахгүй тий. Та энэтэй санал нэгдэхгүй буюу хүмүүс ингэж яддаг шүү дээ. Ярих үгийн баялагтай болохын тулд ч гэдэг юм уу. Эхлээд амар сайн ном унш. Эхлээд ингэж тий одоо юу тий ном унш судлаа одоо ингэж эхлээд бод сайн бодох хэрэгтэй байна л да. Дижитал дараагийн дагаад ярих ур чадвар нь хөгждөг гэдэг. А миний хувьд бас сүүлд ингээ анзаарахаар ер нь ингээд өөрөө ярих ур чадвар нь хөгжөөд сайн ярьдаг хүмүүсийн сэтгэл чадвар бас дагаад илүү сайн хөгждөг юм болохоо гэж бодоход бидээш ном уншиж үгийн одоо маш гоё зөв үг сонгох ч гэдэг юм уу те эсвэл ялаас үлээ гоё баталгаатай жишээ жишээгээр баяжуулах ч гэдэг юм уу тэр тал дээр номоо ашиглах нь зөв а гэхдээ ер нь ярих чадвар нь сайн хөгжсөн хүмүүсийн сэтгэл чадвар ч гэсэн дагаад маш хурдан хөгждөг юм шиг анзаарагдаад байдаг шүү дээ. Чүтснэ. Наач сайн сонирхолтой байна те. Гэтэ нэр яалчгүй би жишээлбэл өмнө нь ингээд ном ерөөс огт уншдаггүй байхад надад үгийн баялаг их тотоо байсан санагддаг байхгүй. Зарим одоо үгсүүдийг бүр үгсийн сангаас бүр хайцсан. Тэг ингээд бүр тэрийг бүр миний одоо амьдралын ярианы хэллэг тийм зарим хуучны үгнүүд ч юм юу ч байхгүй болсон байжгаа.
бичгээд хүртэл яг тэр өгнүүд ингээд айгүй дутагддаг байсан юм бэ нэлээ. Тэгж надад бодогддог. Тэгээд дараа нь яг ингээд нөө номонд их донтоол ингээд ном уншаад ирснээс хойш миний нөө бичих чадвар дээр өөрчлөлт гарсан. Дээрээс нь ярихтаа зарим нөгөө би амар юм хитгэн үгэн донд эргэлдэж ярьдаг байсан мөлий өмнө. А тиймд одоо арай дээрдсэн мэт надаа тийм мэдрэмж төрөд идэх байхгүй. Тэгэхээр бас нөгөө ямар ном уншиж байгаа асуудал шалтгааллах байх л да тий. Гэхдээ үгийн баялаг бол нэмэгдсэн юм шиг санагдсан надлаа. Тийм ба. Тийм тийм. А бид нар болохоор ажлын үед гайгүй юм зайшгүй унших ч юм уу тийм байдаг. Бас тэрийг анзаардгүй гэж болох юм. Аа. Нэг эхлэх ур чадрын сургалтанд орж явахад ер нь ингээд ярих ур чадвар нь хөгжчгөр дагаад бас ингээд хурдан сэтгэгдэг болтгийм байна да. Бид нар яг сургалтын дээр ингээд ухрах маш богн хугацаанд шууд одоо би таард ингээд сэтгэв үгүй шүү дээ тийм. Аа. Би тэрийг шууд 3 минут бодоод 3 минутын ихтгэл болгож танилцуулах тийм асуултуудыг баг өдрө болсон хэлэгдлээ. Аа. Би ч давхар ингээд өөрийнхөө ярих юм уу бодож цэгнэхээс гадна хурдан сэтгэх хэрэгтэй болж байгаа тийм. Аа. Тэгээс тийм байх юм. Сэтгэвч юм уу тийм байна. Зүгээр тэгш гэдэг зүгээр таар ярьдаг гэнгүүт тэгшийг тэгш ирэх гэдэг класс нэрх үү? Аа эсвэл нөгөө өөр агуулгыг тэгш гэдэг агуулгатай харьцуулж ярих уу гэдэг ингээд бас нэг хурдан сэтгэл шаардлага гарч ирдэг. Аа. Мхм. Тэгэхээр бас давхар нөгөө хэл ярианы хөгжил одоо уран илтгэх юм уу гэж хүмүүсийг сонсоход бол энэ зөвхөн ингээд амнаас гарч байгаа, цэшнээс гарч байгаа, тархинаас гарч байгаа үг юм шиг боловчиг. Давхар бас нөгөө сэтгэхүй давхар хөгжих зайлшгүй шаардлагатай гэдэг өндөрөөс ойлголоо. Зүг үү? Зүг зүг яг зүг дүгнэ зүг хэллээ. А тэгээд би харин энэ дээр нөгөө нэг уран илтгэгч гэж одоо би өөрийгөө уран илтгэгч гэж бас хэлүүлж дурггүй байдаг юм. А за. Одоо нэг бүр одоо Монголд анхны Монголын анхны илтгэгч нь мундаг илтгэгч нар гэвэл Гамбаатар гүшүүн, Илгүүдэрч ерөнхийдөө хэлэл ярьдаг тий. А тэдний үед бол ингээд айгүй гоё яриад тэр илүү нөгөө улс төрийн илтгэл тал руугаа гэх юм уу? Ас нэг дээр одоо болохоор би яг уу манад өөр багш нар өөр өөрийнхөө арга барилаар зааж байгаа. Би бол яг одоо тухайн илтгэлээрээ чи та бүхэн одоо сурч байгаа суралцагч нартаа тэгж хэлтгээ. Аа энэ танилцуулж байгаа, энэ ярьж байгаа илтгэлээрээ хүмүүст нэг ч хийсэн шин агуулга эсвэл за шин биш гэхэд тэр агуулгыг дэмжсэн нэг шин санаа хэрэгжүүлж болох нэг шин зөвлөмжийг өгөөч ээ гэж хэлдэг байхгүй юу? Илүү нэг зүгээр уран сайхан яриад орхихтой биш. Ааха. Тийм талаас нь бас хэрэгтэй байх талаас нь яриач гээд нөгөө илтгэгч мундаг сайн ярддаг илтгэгч хүн гингүүд уран ярддаг гэж л ойлгох гэдэг. Уран яриад хүмүүсийг сэнхрүүлчих юм шиг. Аа нэг хүмүүсийн ярих чадварын төвшин харьцангуй мас одоо масараа хэмээ нийтлээд сайжирчихсан. Уран ярих нь зөв хэрэгтэй яг зөв хүн хэрэгтэй зөв юм ярих нь зөв гэдэг дээр бас их цензуртай хандж байгаа шүү дээ тийм. Аа. Мм зөв зөв. Батаа тийм хичээл аргатай гэсэн тэр зарчмыг баримтлаад тийм. Аа. Шууд хичээл цуумаар сэтгэгдэл төрж шүү дээ. Нэрээ үнэхээр хичээл авах шаардлагатай юм байна гэж би ла бодлоо. Дотроолов. Хэрэв одоо жишээ тийм зүгээр шүү. Аа. Аа. Ажлын шаардлагаар дандаа одоо нэг за уран яриач гэдэг юм уу эсвэл яг шууд ихтгэл танилцуулах шаардлага гарахгүй ч гэсэндээ эрдэм шинжилгээ талаасаа ч гэдэг юм уу хүний өмнө хурал дээр үг хэлэх гэдэг нь тохиолдолд бол амьдрал зөндөө тулхардаг шүү дээ. Тэгэхээр ерөөдөө нэг суур техник гэж ярих нь зөв юм уу? Суур одоо онл техникүүдийн мэдээд авчихад бас айгу өөртөө ихтгэлтэй болоход хэрэгтэй л гэдэг. Би энийг мэдсэн ер нь ийм л байт юм бэлээ. Би энийг хэрэгжүүлээд хит хит удаагийн давтлах бэлтгэл оролдлого хийчихсэн. Тэгэхээр би бол чадна гэсэн ядаж итгэл сумжтэй тий. Аа. Аа. Аа би нэг саяхан нэг ном уншсан юм а. Тэгсэн чи тэрэн дээр ингэсэн байсан. Нэг хүүхэн өөрөө өөртөө итгэлтэй, олонний өмнө сандрахгүй, тэгээ өөрийнхөө яг үндсэн гол сэдвийг ойлгуулж чадах тийм аргыг өөрөө өөртөө л одоо олсон юм байна л та тэр эмэгтэй. Гэтэл яг арга болгон хүн болгонд өөрөөр байж болох л хаа. Аа тэр эмэгтэй хувьд болохоро өөрөө бодож бодцоод би ерөөсөө их яа хичээл заая. Тэгээд би өөрийгөө дадлагжуулчих, дараа нь олон хүний өмнө би юм ярихдаа өөрөө өөртөө ихтгэлтэй яаж ярихаа ойлгоцсон мэдсэн байх хэвээр байна гэд. Тэгээд тэр эмэгтэй их сургуулийн оройн ингэ дөлөөдөө хичээл заагаад
нилээд энэ жил хичээл засан гэсэн. Тэгээ анхны хичээл бол аягүй хэцүү байсан. Хитгэн оюутан сосон байхдаа л сандраал ингээл амар хэцүү байсан гэдгсэн мэсэн. Тэгээ дараагийнх дээр нь сайжирсан, сайжирсан. Ингээд нөх хичээл заахт олонд өөрөө өөртөө итгэх итгэл нэмэгдээд ярих чадвар нь сайжраад. Тэгээ тэрнийхээ дараа ингээд олон нийтийн өмнө үг хэлэх ярьслага өгөх тэр олны өмнө эндэр дээрээс ярих энтертэй нөө айдас нь багасчихсан, өөрөөгөө илэрхийлэх чадвар нь сайжирчихсан байсан. Тэгээд энэ зөвлөгөөг нэг номыг урьж байгаа бүх хүмүүстэй зөвлөөд заавал хүмүүс хичээл заахгүй маа ч гэсэн өөртөө тэр нөгөө нэг чаленжийг бий болгоорой. Заавал нэг газар очиод нэг тодорхой хүрээлэл донд өөрийгөө илэрхийлэх юм ямиг банк би байлгаарай гэдэг альтруу нь яг болрог хэлсэнчлээ. Тэгээд тэгж өөргөө торшиж ингэж явсараа 2-р 3-р 4-р 5-р 6-р 7-р дээр илүү сайжирдаг нөгөө айц нь багасдаг болно гэсэн байсан. Энэ тал дээр та юу гэж бодож байна? Аа. За би нэлээд эртэнтэй цацагч ярих уу? Гүү гүү болроо чин одоо манай тусгай зөвчмөд дээ. Энэ айгүй зүг арга байна. Тэр ихч яг амьдрал дээр тулгарсан практик хэлсэн байх тий. Аа. Яг зүг арга шүү. Одоо би жишээ нь миний илтгэх ур чадвар хэрвээ одоо оюутан байхдаа юм уу оюутан байхдаа илтгэлээ танилцуулаад төгсөөд хэрвээ энэ лектор төгдөө багшлаагүй бол бас тийм амар илүү сайн хөгжих байсан уу сайжрах байсан уу гэдэг дээр би бас эргэлзээтэй л байдгийг. Тэр хүн хичээл зааж ингүүд нэг ямар талаас нь яаж ойлгуулах уу гэж бодохоор тэрийгээ дагаад илүү сайн ярианы чадвар хөгжөөд тэрнийгээ дагаад илүү сайн бэлтгэл хийгээ тэрнийгээ дагаад илүү сайн агуулгын үед ч гэсэн сайн судалгаатай болд юм шиг байгаа. Тэр энэ бол үнэхээр сайн зүг арга. Тэр заавал хичээл заахгүй ч гэсэн хүнд нөгөө нэг сэдвэр уншсан номныхаа агуулгыг ч гэсэн тэр агуулгыг ойлгуулахын тулд тэрийг нэг хичээлгээд үзэл ярихад тэр энэ чадвар хэрэг болно шүү дээ тий. Тэг илүү хөгжүүл баталтай гэсэн үг шүү. Тэр энэ бас их зөв практик дасгал шүү. Аа. Хүнд юм ярих. А манай одоо нэвтрүүлэгт орж исэн зочтой зөндөө мундаг мундаг ярьдаг хүмүүс байдаг шүү дээ тий. Жишээ нь одоо банкны гүйцэтгэх захиргаан зэрэг захирал бол анзарт аягүй ажилтгэгч гэж хүмүүс аягүй мэддэг. Тэгээ би асууж та ингээд мэдээж хүн төрөлхийн төрхтэй ингээм амар сайн ажилтгэгч болоод төрчихгүй. Яаж энэ чадварыг өөртөө хөгжүүлж суулгаж ирсэн бэ гэсэн чинь анзарт захирал ер нь эгмиг аягүй тийм философик класс нэг юм уу цаа талаас нь хэлчихсэн шүү дээ. Тэгэхэд ингэж эсэ тэр ярих байгаа сэдвэртэй илүү анхаарлаа хандуулаа гинэ. Юу тэр энийг сонсож байгаа сонсогчдод юу өгөх вэ гэдэг дээр илүү анхаарлаа хандуулах хэрэгтэй. А манайхан болохоор би яаж харагдаж байгаа бол гэдэг дээр анхаарал нь илүү давмгалж анхаарлаа хандуулаад тэгээд сандраад юм уу жоохон чичрээд би яаж ялаад эхэлчихдэг гинэ. А тэгэхээр яг одоо би энэ агуулгыг л ойлгуулчих юмсан гэж чин сэтгэлээсээ хүсэх юм бол тэрэн дээрээ илүү анхаарал нь фокуслаад тэр тал руугаа илүү сайн хөгждөг. Тэгэхээр яг чадвар тал руугаа илүү сайн хөгждөг болохоод идэг гэв. Тийм зөвлөгөө өгчээс энэ ч гэсэн яг зүг бах. Зүг юм шиг байна. Аа. Хүн хичээл заахыг бол яг оролдоод үзээрэй. Хөртөө ирээд шинэ сурсан зүйл дадал өгдөг юм уу те эсвэл уншсан номоо хөтлөнгээд ярих чинь бас нэг хичээл л болно шүү дээ те. Тийм шүү дээ те. Өөрөө илэрхийлэх үгээрээ гэж эмгтэж үздэй зөвлөх нь. Ер нь эмгтэж үздэг энэ сонсож байгаа хүмүүс зөвлөх нь. Аха. Аха. Би нэг асуулт асууж болох болроо. Аха. Одоо хүүхдүүдээ багаас нь яаж ийм чадвар болох юм? Нэрээ тийм. Аха. Аа, ер нь та хүүхдүүдтэйгээ зөндөө ярилцдаг үздэй те. Тэгэл одоо хүмүүс ялангуяа юм хойроо юм хийж байгаа хүмүүс чинь тэгэл цаг нар гоё хэцүү шүү дээ. Ер нь уулзцагч баг хавш. Яг уулзж байгаа үедээ одоо цагаа зөв цогцтой зарцуулаад өнгөрөө гэвэл одоо яг яах вэ гээ юм. Аа, ерөөс би болохоор нөгөө манай сургалтанд дандаа за хамгийн багадаа 11-р ангийнхан суугаад байдаг. Тэгээ би 10 жилийнханд нэг цөөхөд орж исэн. Тэгээд яг хүүхдэд орж байгаагүй туршлах орчсон туршлага бол миний хувьд баг. А гэхдээ яг анзаарснаар ч юм уу эсвэл яг мэрэгжлийн хүмүүс ярьж байгаагаар хүүхдтэйгээ маш сайн ярилцах хэрэгтэй юм шиг байна. Тэгээд бидний хүмүүстэй ярилцдаг юм шиг үү? Тэгээ яг ингэ үгүй юм гэдэг. Өнөөдөр юу тохиолдов? А ер нь чи энэ дээр ямар үзэл бодолтой байдаг вэ? Энийг юу гэж боддог вэ гэдэг юм уу? Асуулт асуугаад бидний нэгэд авах хэрэгтэй юм шиг байна. Аа. Асуултыг бид чи нэгтэй өөрийгөө тийм илэн талангуу гэх юм уу одоо эмээх зүйлгүүгээр илэрхийлдэг болчоороо одоо ийм уншсан намны агуулга яриулах, үзсэн киногийн яриулах, өнөөдрийн болсон үйл явдлыг яриулах гэдэг ингээд ярих зүйлийг нэмэл өгөөд байвал
ярих чадвар нь сайжрах ба. Аа. Үгүй ээ хэлэх юм бэлээ. Тэгж зөвлөлт юм бэлээ. Аа. Нэр хэлчихвэн. Тэгтээ саяхан манай ээж төвийн сургалтаар уулзалтын дээр бас хэлчихсэн. Яг гэж өдөрт 20 минут гаргах хэрэгтэй гинэ. Тэгээ бид нар хүүхдүүдтэй цаг гаргаж ингэнгүүт 3 хүүхдтэй 20 минут гаргачихдаг. Эсвэл 3 хүүхдтэй нийлүүлээд 1 цаг гаргачаараа цаг гаргасан гэж бодоод байдаг гинэ. Аа. Тус бүрд нь дар бүртээ нь ярилцаж юм уу тэднийг сонсож 20 минут гаргах хэрэгтэй гэсэн. Аа. 20 минут дон хүүхдтэйгээ гэдэг юм уу. Тэжээж тэд нар ингэ намаар надад анхаарлаа анхаарч юм нээлттэй ярилцаж болох юм байна гэдээ ингээд илүү чөлөөтэй нээлттэй тэгээд ярьсан зүйлийг та нар сонсоод дэмжиж дахаар ээж аавд нь сонсоод дэмжиж дахаар илүү өөртөө их хөлтэй болж өгч өгдөг гинэ. Ярих чадвар юу өөртөө их хөлтэй байдалтай бас нэлээд цаад агуулгаараа суураар их холбогддог. Энэ юу нэг ингээд ингээд сонсоод судлаад уншаад хүмүүст ярилцаалахад өөртөө их хөлтэй байх гэдэг зүйл одоо бүх юмний л бараг суур болоод байна тий. Тий, яг тийм шүү. Яг би харилцааны хичээлийг л бүр өөртөө их хөлтэй байдлаас нь тамарын харилцааны ур чадвар эхэлдэг шүү гэж ордог байхгүй яг хичээл олтоо. Өөртөө их хөлтэй байдал хүн болгонд байдгүй гэвэл байдаг тий. Зарим байдлаас шалтгаалаад танихгүй орчинд юм уу мэдхгүй нөхцөл байдлыг ярих болохоор ингээ багсаад хилдэлцэл байдаг. Тийм болохоор дандаа сайн байхын тулд түрүүний цацаагч хэлчих шиг өөртөөгөө ярилцах, үнэт зүйлийнхаа тухай өөрөөсөө байн асууж яг өдрийн тэмдэглэл хөтлөх, өдөрт нэг өөртөөгөө за чанга ярилцахгүй маа гэхэд ядар дотгошоо ингээд өөрийгөө тунгааж бодох 10 минутыг гэсэн гаргах гэд ийм зүйлүүдийг хийвэл өөртөө хилтэй байдлыг бас нэмэгддэг гэж сэтгэл зүгээрээ бол үзт юм байлээ. Тэгээд хоббитай болох бүр ингэж сайрч хийдэг, цаг гаргадаг, дурладаг. Тэгээд тэрнээсээ кайф авдаг тийм хоббитай болохтой юм шиг байгаа. Аа. Тэр маш их өөртөө миний өөртөө ихтэй болгох гэсэн. Аа. Нэр яг тийм байна тий. Аа тэгээд энэ өөртөө ихтэй болоход жишээлбэл өмсөн хувтас тухайн өдрийн өөрийгөө бэлдсэн одоо нэг гадаад үзмш төрөх талаасаа хэр нөлөөлдөг бол хүмүүс бас энийг асуусан байсан. Жишээлбэл ихтгэл ч юм уу, заавд ихтгэл биш байлаа гэхэд олонний өмнө ер нь гараа зөксөөд нэг үг хэлэхдээ үсээ, нүрээ бутсан байтал ч юм уу те. Эсвэл өмсөн хувцсны байдлаас энэ нөлөөлөх үү, шалтгаан болж болох уу? Жишээлбэл манай бас төшөө бас өмнө хэлсэн маань нөхөр нэг удаа нэг жоохон ингээд тарах хувцстай ядарсан энэ төр явжсэн чинь яг олонний өмнө үг хэлэх ингээ юм болсон чинь нөх хувцсандаа санаан зовод яана би өст яг ингээ ингээ яваа таарчдаг энэ төргээд тэрийгэ бодоод ингээд ай юу өөртөө итгэлгүй байсан ингээ ярьжсэн байхгүй юу. Тэгэхээр бас энэ өмсөж зүссэн өөрийгөө тохоо төр бэлдсэн байдал энэ төр нөлөөлж байна уу? Аа яг ингээд өдөртөдний ажил дээр харах юм бол нэрээ нөлөөлдөг шүү. Одоо бид нар чинь ингээд дандаа л ажил хэргийн шугамар ч юм уу одоо уулзчаа хүмүүс юм нэг тийм байгаа шүү дээ. Ажил хэрэгний шумаар ажил хэрэг хүмүүсээ уулзаад байдаг. А тэгэхэд одоо пүүз өмсчихсэн эсвэл нэг хит юм энгийн чөлөөтэй хуцалцсан үед жоохон үг маань хүчгүй үрээд байгаа юм шиг санагддаг. Тэр хүнд миний ярьж байгаа зүйл ихтгэл үнэмшилтэйгээр хүрхэн хараа байгаа юм шиг. Тийм болохоор хүмүүсдээ бас анхаарах нь чухал гэж хэлдэг. А ер нь энэ сургалтууд дээр ч гэсэн бүр тийм имиж бүрдүүлэлтийн хичээлүүд байдаг байхгүй юу? Мм. Өөрийнхөө хэл дээр олоод таньж мэдээд яг өөрийнхөө одоо хүснэ тааламжтай байдлыг одоо бүрдүүлж чадхуйц. А тэгээд таныг яг зөв өөрийн чих хүснээр зөв илэрхийлж чадах тэр хувцаа өмсгөрөө хүн илүү өөртөө ихтэйгээр ярьдаг гэдэг. Тэр яг трийгээ өмсөөд явах нь л зүгээр ахын дийлэг цагтаа бол тэ ажлын цагаараа юм уу тэр ярих боломж гарч магадгүй гэсэн үгтэй бол. А тэгээд ер нь ихтэй танилцуулахад олон өмнө гарахад бол тэр альбы ясны л хувцс бол ер нь зүгээр ш нь анхаарал хит хувцсан дээр төвлөрөхгүй а тэгээд чин даацтай гэх юм уу хүчтэй ихтгэл өнөмшил төрөх үсрэм гэсэн үг. Аа. Зүг зүг. Ер нь эмэгтэйчүүд эдгээр анзаардаг гэдэг ш нь тэ нөгөө посгитой хувцс өмсөөд нөгөө хувцаа өмсөөд нүрээ бодаад гэдэг шиг. Тий. Анхаараа илүү нэг гоё өртөө ихтэлтэй болоод. Тий. Тэнтэй л тэрнтэй л ажиллах юм баг. Аа. Хоцол бас жоо жоо. Аа. Аа. Цацаагч юу гэж бодож байна? Хоцолтой юу дөө? Аха. Ер нь бас өөртөө ихтэй байдал явд. Өөрийгөө илэрхийлэхэд.
За тэр тал дээр чи одоо хувцлал тал дээр туршлагаас нь юу байна? Тий. Нэг л их туршлагатай. Тэр би нэг сүгүүлд нэг сайхан нэг хоолны сургалтанд сонсон юм а. Зүүн хоолны сургалтанд. Аа. Тэгээ тэр багш маань тэгж хэлжсэн юм. Аа, ер нь ингээл хүмүүс ингээл дандаа ингээл тийм perfect одоо нэг төгс ямар нэг юм заавал төгс хийдэг болтлоо. Хүлээлт үүсгээд өөртөө. Аа. Тэгээд яг юм нэг л за одоо одоо нэг тэгчээд за дараа нь ингчээд тэгээд энийг ингэж гэдэг юм ингээд гэдэг юм л тээ. Яг яг одоо таны олж авсан байгаа мэдлэг чинь л яг таны хувьд бол яг одоо хангалттай. А сарын дараа бол та ахиад ашигдсан байна. Тэгэхээр та сарын дараа хүлээж цаг алж чая яг одоо байгийнхаа төвшин зүгээр хамгийн сайнаар хий. Аа. Ингэж хэлж байгаа байхгүй юу? Тэгээс яг тэрнээс хойш ихлээл ерөнхийдөө бас өөртөө ихтэйтэй байдал миний хувьд бол үр илүү нэмэгдсэн гэх юм уу? Мм. Бас тэр нөх сэтгэлгээний үед бас сэтгэлгээ жоохон өөрчлөлт хийхтэй юм шиг байна. Аа. Тий, тэгээд аа жишээлбэл одоо би ингээд нэг ажхуй ихлээл компани захирал болоос доор ажилдаа аваад гоц шин. Одоо энэ ажилтнаа намайг одоо хүлэмж өгч юм уу ч юм уу би одоо энэ ажилчтайгаа яаж харьцах уу? Дарга нар заавал ийм багстай юм болоо яахстай юм бол гэж ингээд тэгээл одоо нөгөө наацхан л компани үйл ажиллагааны ажилчтай танилцуулц чинь нөгөө яг сайн одоо энэ сэдвээр яриад байгаа шиг л нөгөө сандрал үсэнэл одоо яах нь үгүй хэлээ. Урд нь ерөөсө компани удирдах байгаагүй тис хөөр хүнсэн мэрэгсэн хүн одоо ингээм юм хийгээд явж байгаа болохоор ингэх болов хүмүүс тэгж хийх болов гэсэн. Ингээс нөгөө өөртөө ихтэй байдж яг нөгөө хэлбэлээр доошо ороод байгаа шүү дээ. Аа. Тэгээ яг тэр бодлыг маань яг тэр багш маань яг таас юм шиг тэншилсэн ахгүй тэр өдөр. Яг одоо байгаа төвшөндөө хамгийн сайнараа л хий. Тэгээс одоо тэрнээс авах нь бол асуудалгүй. Гэхдээ тэр та энэ жилээр суралцаад судалж яваад бас сайжрах нь мэдээж та дараагийн удаа ихтэй дараагийнхаа төвчөнд хамгийн сайнаар л. Аа. Аа. Намины удаа зөвлөж хэлэхээр. Аа. Аа. Тестогой зөвлөгөө нь те. Энийг бас яг сони юм бэ. Би яг наатач сайхан номноо сүнжсэн шүү дээ. Бас яг ачаа тий. Тий, яг наатач бүсгүйн код гэдэг ном дээр байсан бас. Аа. Хүмүүс бас ингэж жоохон өөрөөсөө албан тушаал өндөр юм уу? Өөрөөсөө жоох нас өндөр нас ахмаг хүнтэй уулзахаараа жоох өөртөө ихтэй байдал ингээд унах гадтайдаг гэдэг яриад байдаг тий. Аа яг үнэ. Эсвэл бас заавал туршлагыг харгалзуулж үзэх шаардлагагүй гэж бодоод байдаг тий. Яг сайн цацагч зөвлөгөө шиг. Би яг одоо өнөөдрийн хүртэл энэ насанда одоо яг байгаа насанда болж олж авсан мэдлэг туршлага минь болж ийн гэж бодож байгаа л яг тэгээд 100% яг тэр байдал тий 100% бай чадаал тэр хүмүүстэй харьцахад бол нэг юм гэтээ тэргүй бид нар тэр хүмүүсийн насан дээр бол тийм л хэмжээнд очиж штэ тийм ээ аа тийм болохоор яг нэг төвшөнд харьцах хэмжээний тийм ихтэй байх ёстой юм шиг байгаа юм нэр яг наатахч би болроогийн нэвтрүүлгүүдээс яг анзаарч ирсэн байхгүй чийлэл болро одоо маш олон жил хөдөлмөрлсөн одоо ингээл өөрсөндөө маш хитгэлэн тогтцсон тий нэг ингээд харилцаа нь ингээд шал өөр болсон байгаа хүмүүс өндөө байсан нэвтрүүлгийг үзээд анзаарахдчихсэн а гэтэл нэг сэтгүүлч одоо нөгөө ярилцж байгаа хүмүүсийг хараад хараа их хөшлөн дандаа нэг тийм яг шууд шулуун хэлэхэд долгинох маркер яриад байдаг байхгүй ингээд та тэгсэн үү та ингэсэн үү гэд ингээд байгаа юм шиг тий А тэгэхээр нөгөө үзэж байгаа нөгөө үзэгчид бид нарт ингээд жоохон ингээд энэ хүнийг магтаж одоо тий залж залруулах гэж оруулж ирсэн үү эсвэл энэ хүнээс юм сонсох гэж ингээд энэ нэвтрүүлгийг яаж байгаа юм уу ямар сайн юм бэ гэж бодогддаг. А харин яг нөгөө бизнес өрөөг нэвтрүүлгийг үзэж байгаагийн нэг айгүй гой санагддаг юм нь яг ижил төвшөнд ингээд харьцаж байгаа байдал нь яг үзэж байгаа бид нарт айгүй тийм нөгөө сонсооштай мэдвэштэй мэдээлэл сонсогдоод идэх байхгүй. Тэгэхээр болроос энийг ажил дээрээ ашигладаг байх нь вэ тий? Би яг ингээд энэ нэвтрүүлгийг хийх явцдаа энэ ихтгэлийг өөртөө би олгосон байхгүй юу? Одоо нэрээ бас бодоодсэн чинь түрүү яг ихтгэх ур чадвар талаас нь эвгүй байдал орж исэн ч юм уу тийм нөхц юу жишээ байноу яриач хийжсэн шүү дээ. Би тэрийг яг ихтгэх ур чадвар талаас нь бодоод байсан байна. Яг нэвтрүүлэг дээр гэх юм бол анх нэвтрүүлэг хийж явах үед бол нэрэл энэ хүн надаас мундаг, энэ хүнтэй би яаж ярилцснаа гэж эвгүй байдалтай. За Зэг явлаа гингүүл улайх, сандрах, чичрэх үед бол байжсэн, тулгарч исэн. Одоо анхны үед. Тэгээл ингээл бодоод үзсэн штэ ярилцаал ганцаараа одоо энэ нэвтрүүлгийг өшөө яа сайжруулах уу, агуулгаа яаж ингэж илүү хүмүүст өгөөжтэй болох уу гэвэл нэр нэг төвшөнд ярилцах хэрэгтэй байна. Тэг мэдээж тэр хүн надаас туршлахын хувьд илүү, а гэхдээ би ажлынхаа хувьд би сэтгүүлч юм чинь
одоо яг ярилцах явцтай бол нэг төвшөнд байх хэрэгтэй. Аа хэрвээ одоо тэр хүний ажлын талаар би одоо маргаан ч юм уу мэдлэг юу яах гээгүй шүү дээ тийм ээ нэг мэдгэл гээгүй тийм. Тийм тийм юм чи одоо надад ядад надад тэр хүнтэй яг мэрэгжлийн заавал яг тэнцүү байх шаардлага байхгүй. Ажлын туршлагын хувьд гэж ингэж бодоод л энэ хэвтэлийг нэлээ өөртөө суулгасан юм байна шүү. А тэгэхээр одоос манай сонсож байгаа сонсогчид маань бас яг натай айтлах ус бодож байгаах. Би нэг өөрийнхөө дүгэлтийг хэлчихв нэг сонссоо ойлгосон юм аа. Би нэг ингэж ойлгоод байна зөв үү? А жишээлбэл одоо 50 хүртлээ маш их итгэлийг өөртөө олчихсан, хөдөлмөрлсөн, өөрийн гэсэн амжилттай байгаа тийм хүн байлаа гэж бодоход тэр хүн чинь мэдээж л одоо 25-таа 30-таа да бидний насан дээр тийм ихтгэлтэй бол байгаагүй л яж таарна тий. Тэр ихтгэл нь ингээл одоо бүх юм нөсөөл явсан байх. Тэгэхээр өдий одоо бидний 30 настай бидний хувьд одоо суусан байгаа ихтгэл мэдлэг одоо чадвар ч гэдэм үү. Аа тухайн хүнтэй харьцахад бол одоо чөлөөтэй ингээд нэг төвшөнд харьцахад бол болноо. Одоо би яг нөө зөвхөн яг нэвтрүүлэг дээр чинь толгойлоо ярьж байгаа шүү дээ. Гэж одоо миний ойлгосон нь бол зөв. Зөв. Яг зөв. Тэгээд яг тэр Эж бидэрт мэдхгүй юм бол байгаа, мэдхгүйгээ, мэдхгүй юмаа мэдхгүй гэж яг хэлж, итгэлтэйгээр хэлж ийн гэдэг чинь таны өөртөө итгэлтэй байдлыг харуулж байгаа хгүй юу? Аа. Тэгээд би та мэддэг байж тэр хүнтэй нэг төвшөнд харилцах шаардлагагүй шүү дээ, тий? Аа. Тийм, эсвэл сонирхолтой. Чадраас арай хальиггүй байгаа. Айгуус үүгүй. Таа өөртөө ихтэй байдлаад юм. Яаж ч энэ өөрийгөө илэрхийлэх зөв үе ойлгох сандрахгүй байх энэ бүхэн чинь ерөөсөө л яг энэ суурь нь ингээд өөртөө ихтэй байх руу ороод байгаа юм тий яаж ч. Суур араас яг ингээд ийм байдлаа өөртөө ихтэй байдал сэтгэл зүйтэй холбогдоод байгаа. Аа. За бидний өнөөдөр нэг ярагдаагүй нэг зүйл байна. За тэр нь болохоор ерөөхдөө л өөртөө ихтэй байх илтгэлтэй маш сайн биэлдэх. Аа тэгээд өөрийгөө маш сайн дадлагжуулах гэх мэт ингээ зөүлүүдийг ярьцгаасан. А одоо нэг хамгийн чухал юм нь за өөрийгөө бэлтчихлээ. Одоо ингээ энэ бүх зүйлийг ингээ бэлтээд бодоод тунгаагаад яг ярих голонгод зарим хүмүүс нэг анзаарахдаг байдаг. Маш олон жил насаараа багш хийсэн ч юм уу те. Маш олон удаа бүр үнэхээр тэр нөгөө бэлтгэл нь базаагддаг нь базаагдаад дууссан гэмээр мундаг байгаа хэрнээсээ өөрийнхөө тэр нөгөө мэдсэн тэр их мэдлэг хүмүүст хүргэхдээ айгүй сонирхолгүй ярьдаг бас тийм хэсэг төрлийн хүмүүс байдаг тийм тийм тэгэхээр айгүй харамсалтай санагдаад энэ хүн бол амар мундаг профессор эсвэл амар мундаг хүн зөндөө олоода итгэлээ тавьсан ингэсэн гэсэн гэхдээ нөгөө тэрийгэ хүргэх байдал нь хүмүүст хүргэх байдал нь жоохон сонирхолгүй байгаад идэг тийм тохиолдолд гардаг тэгээ энэ тал дээр та хоёр маань юу гэж бодож байна ямар зөвлөгөө байна хийх үү? За зөв. Аа. Батаач чиг яриулахгүй нөгөө та ярих уу? Зүгээрээ. Өмнөс зүгээрээ. За аа бас энэ одоо нөгөө илтгэлээ бас бичих бэлтгэлтэй холбоотой. Тэгээд бас л нөгөө ярих ур чадвартай холбоотой гэх юм уу? Тэр хүн тэр ярих гэж байгаа сэдв илтгэлээрээ би хүмүүс миний яаж ойлгох вэ гэж хэд тас чин сэтгэлээсээ бодохгүй байвал сонирхолгүй яриа гарах магадaltaй байна. Магадaltaй гэсэн. А хүн ингэж сэтгэлээсээ бодоод ирэхээр ингээд тэр хүний хүн тус бүрт тэр сэтгэлдэр ойлголт өгөхөд бодох байхгүй тий. А энэ яг гол агуулгыг ямар жишээгээр ойлголвол энэ хүнд ингээд хүрх бол гэдэг. Тэгэхээр энэ бол бүр сэтгэлийн хичээл дээр за үг сонголт найруулга зүй тэгээд сонсогчдын нөхцөл байдлын шинжилгээ гэж бүр ордог байхгүй юу? Аа. Тим сэтгэлтэйгэр. Тэгэхээр өөрийнхөө өгч байгаа юмыг одоо бэлдэж байгаа, ярих байгаа агуулгаа маш сайн бодож аваад яг ямар агуулгыг хүргэх вэ? Энэ агуулгыг яаж ойлгуулбал ямар жишээгээр энэ хүнд хүргвэл илүү ойлгож авах бол гэдэг дээр нэлээд сайн бодож бэлдэх хэрэгтэй байна. Аа. Тэгээд сонби одоо зөвлөгтэй л хичээл авахтаа зөвлөгтэй гэдэг нь тухайн та илтгэлээ, илтгэлийнхаа гол санаа болон жишээг авахтаа тэр сонсогчдод аль болох ойртуул. Түрүүнийг ярьжсэн даа нэг сонсогчдын нөхцөл байдлын шинжилгээгээ таны хэн сонсох вэ гэдэг. Эмэгтэйчүүд сонсвол ингээд эмэгтэйчүүд ээжүүдийнхэн тухай, хүүхдүүдийнхэн тухай, гэр бүлийнхэн тухай ярихаар илүү ингэж мэдэрч хүлээж авдаг тийм. Таны хүүхэд яах вэ? Таны хүүхэд ирээдүйд ямар орчин төсөөж гэдэг юм уу? Ингээд ийм асуултууд илүү ингэж сэтгэлийг нь хөндөж илүү анхаарлын татдаг. Тэгэхээр одоо гол агуулгаа, гол явцаар зүйлээ энэ жишээтэйгээ уялдуулдаг ч юм уу. Аа эсвэл ингэж залуучууд нэг ийм зорилго дор нэгцэн залуучууд байвал
тэр залуучуудын тэр зоригтой нэлээд ярьж байгаа зүйлээ уяах ч юм уу. Яг ингэ сонс намайг хэн сонсож байгаа вэ гэдэг хэлтэгээ холбож тэднэрт юу ойрхон байх уу? Юу ярил илүү сэтгэлт нь ямар жишээ авбал илүү сэтгэлт нь хөрхөө гэдэгээр толгоёо сайжлуулж бодож бэлтгэх хэрэгтэй ах гэж бодоо тийм. Аа тэгээд яг ярихтаа бас сонирхолгүй хүмүүс эдэг тийм. Нэг темпийн тийм уутар таярддаг ч юм уу. Аа хүмүүс болохоор онгоо ярих, болсон явдал багцлж ярих, тэгээд хашгирч ярьж үзэх, дасгал хийсний дараа ярих гэдэг ийм олон дасгалуудыг хийлгэж үздэг л дээ. Нөгөө ярианы темпүүд өөрчлөхийн тулд. Агуулгын төрөнийх эхний одоо яг хэлдэг шиг тийм. Энэ сонсогчдод юу ямар жишээгээр баяжуулж ярил өрхүүгээд а яг ярианы төвшөндөө болохоор өөрөө та хүнд ингэж хүнийг инээлгэж ярьж ярих дасгал хийж үзэх хэрэгтэй. Онгоо ярих ч үгүй юм. Болсон явдлаа ярих. Ярианы ийм олон хэм маягуудыг ярьж бэлтгэл хийх хэрэгтэй л гэсэн үг юм. Ийм хоёр төвшөнд ангилж байна. А тэгээд энэ чинь бас бадлаад ирэх юм бол дуу хоолойны өнг, ярьж явах явцдаа ярианыхаа темпийг нэг өсгөх, нэг намсгах, нэг чангарах, нэг зөөлрөх гэдэг юм уу. Ийм ийм темпүүдийг бас хэрэглэхтэй холбоотой. Аха. Их ур чадварыг ерөнхийдөө ингээд хоёр төвшөнд хувааж, хоёр төвшин тийм үү хоёр ангилж талаад байдаг. Нэг нь бол одоо юугаар академик сургалтаар хэлэх юм бол онлайн гэх юм уу тий. Аа гол баталгаа нотлох, гол санааг яаж баталж нотлох уу, үгс сонголт найруулга зүйгээд арай жоохон онлайн талаасаа. А нөгөө нэг хүргэх юм нь яг ярианы техник гэдэг. Дууны өндөр нам байдал, илтгэх хэв маяг, хэлхүүн бас харилцаа буюу нөгөө биеийн хилэмж, нүдний харц ингээд нэг хэлхүүн бас биеийн хилэмжээрээ тоглолт хийх төр гэдэг шээ. Энэ техникүүдийг бас эзэмших нь таны нөгөө сайн бэлтгэж бэлтж чагаад онцгүй тавиад амжилтгүй болоод байгаа ихтгэлийг энэ техникүүдийг эзэмшснээрээ илүү сонирхолтой болгох ч гэдэг юм уу. Ийм бас техник гэх юм уу? Аа. Аа. Ачаач таа. Оо, өстой сайхан ойлгож байна. Аа. Аа. За, баярлаа. Цацагч юу? Я миний ихэр цаа чи би чинь төрөө жил нэг эрүүл мэндийн амны нэг нейро маркетинг нейро сайенс гэдэг ер нь энд тэгэл хурал зөвлөгөө тэгнэс юу гэдэг илтгэл янз бүр юм ингээл зөндөө суугаа явж байгаа штеп. Тэг хамгийн сүүлд энэ эрүүл мэндийн амны хурал дээр ингээд суусан сүүлд явахдаа яг нэг одоо яг санагдаж байгаа. Тэгэл тийм болохоор ингээд олон улсын доктор, профессор, аюу олон жил тэр мөрөглөөр ажилласан. За яста нөгөө туршлага нь олстой аюу олон жил хуримтлагдсан. Яг л хангалттай мэдээлэл мэдлэг тиймэрт байгаа. Аа тэгээд дээрэс нь тэрийг ярьж байгаа нэлээд орноос ирсэн байгаа. Монгол руу ингээд шууд орчуулж, англиар орчуулж, цаад бусад өөр орны хүмүүстэй тухайн тухайн хэлээр ингээд зэрэг зэрэг ингээд телефон орчуулгыг авчиж байгаа хгүй. Аа тэгэхэд тэнд ингээд харахад бол нэлийн хөрөнгө хайж байгаа байхгүй. Тэр чинь тэр олон хүмүүсээ гаднаас авчирч जैन. Тэгээд тэмцээд очиод буудаад, тэгээд тэр одоо тоног хөрөнгө хэрэгсэл. Дээрээс нь тэр олон Монгол ингээд хүмүүсийн сууж байгаа хоол үндний зардал хэл айгуурч зардал гарч байгаа мөртлөө. Тэнд ингээд сууж байгаа хүмүүс нь бүгд унтаастай. Ярьж байгаа юм барыг ойлгохгүй. Унтж байгаа байхгүй яг үндэ. Ахаа ингээд бид ч тэгээд нэлийн хоцорч очисан ажилтай байсаг тухай өдр. Тэгээд очиход хүмүүс унтж байлаа. Маргааш нь хүмүүс унтчихэл байгаа. Тэгэхээр яг тухайн үед би юу гэж дүгнжсэн бэхээр яг тэр яг тухайн үед бол тэр сэдвэн бол бас яг хүмүүсийн ингээд нөгөө арай нэг хүмүүсийн нэг анхаарлын төвтөлчих чадаагүй байгаа сэдвэн гэж өгдөн шүү дээ. Яг жижигхэн нэг юм хүрээлэлт байгаад байгаа сэдвэн өслөгийг тийм маст хамарч байгаа чадаагүй олонхын ингээд нөгөө анхаарлын төвд орч чадаагүй байгаа тийм сэдвэр бас ярих нь өөрөө яг тухайн орчинд нэг тийм сонирхолгүй хүмүүсийн анхаарлыг татахгүй тийм нэг уур амьсгал үүсгэж байт юм шиг надад тэр бодож исэн. Аа яг өөрснөө нь болохоор тэр нэг айгүй магадгүй тэд нар яг чухал байгаад гэдэг. Тэгэхээр хамгийн чухал байгаад гэдэг. Аа гэтэл тийм байгаа хүмүүсийн хувьд нэг тийм онц биш сонирхолгүй сэтгэл байгаад гэдэг. Тэгэхээр энэ дээр нөгөө ярьж байгаа хүмүүс талхоогоо ажилуулад засалсан уучлаарай би тэгээд мартахаас өмнө хэлчих. Тэгээ тэгээ. Миний нөгөө төрөний сэтгэх чадвар гэх юм уу тэр энэ дээр хэрэг болох байхгүй юу? Яаж одоо энэ хэдийгээр ингээд судлагдаагүй байгаа цөөхөд сонирхолтой байгаа сэтгэвч гисэн тэрийг танхимд яаж сонирхолтой байлгах уу гэдэг дээр өстой одоо илтгэгч хүн өөрөө бэлтэж толгоёо ажилуулж бодож төлөвлөх хэрэгтэй байхгүй юу? Яг ирээдүйтэй нь холбох юм уу?
эрүүл мэндтэй нь холбох юм уу, одоо боловсралтай нь холбох юм уу, эсвэл чиг хандлагатай холбох юм уу? Ямар нэг юмтай холбоод жишээгээр тэдэнд ойлгуулах юм бол тэд нэр ингэж сэргээл аа надад энэ чинь ингэж хүрэх зүйл юм байна гэдэг. Манай нийгэмд ингэж өөрчлөлт нийгмийг ингэж өөрчлөлт зүйл юм байна. Ингээм ийм хамаатай юм байна гэдэг. Уг нь сонирхол нь татагдаад эхлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр тэрнийгээ бас хэрэгтэй хүмүүс анхаарч явах хэрэгтэй шүү л гэж хэлэх гээд байгаа. Тэр тийг гол нь юу яасан юм аа? Хамгийн гол нөгөө ингэж дэлгэцэн дээр битүү текст Амар уйтгартай те тэр чи. Өөрөө яг нэг монотоны яриатай дуу хоолой. Ястай альтрууд ярьдаг юм биш та. Тэгээд яг өөрийнх нь гомш нь болохоор арай жуман гомш нь те ингээд тийм тийм байхаар тийм тавьж исэн. Тэг яг өмдөө бол тийм ямарч үр дүнгүй өнгөрч байгаа хгүй. Тэгээд дараа нь тэгээд энэ жил болохоор би нэлээ олон газруудын бас нэг хөөрхөн жижиг жижиг ивент одоо янз бүрийн юмнууд дээр явж байгаа хгүй. Тэр нь болохоор дандаа тийм нэг co-work одоо сүүлийн чинь шинээр co-work office гэдэг нэгдэж байгаа штэ хамт office гэдэг. Улаан Батар хотоос нилээд хэдэн тийм office-уд нэгдсэн. Тэгээд тэд нар чинь нөгөө ингээд амралтын өдрөөр юм уу эсвэл ингээд 7 өдрийн өдөр ингээд ойролцоогоор 30-аас 1 цагийн ч юм уу хөр хөрхөн жижигхэн ивент болоод тэр стилийн одоо яг энэ ихтгэлийн тэр хим маяг надад сүүлийн ажиг таалагдаад байгаа хөө. Тэр болохоор аюу тийм задгаа. Арчин л юм жоохон чөлөөт сууж байгаа хүмүүс нь ядч ил чөлөөтэй суув. Ингээд нэг цанцаад нэг санал дээр биш ингээ айгүй гоё чи нэг цаанаас ингээ хийсэн зөөлөн бойдон дээр дуртай газраа суун дуртай одоо байрлалаараа суужулсан хамгийн гол нь тогтой сонсоод байж штэ тий тогтой суух байхгүй хамгийн гол нь тогтой сонсон. Тэгээд дундуур нь ингээ өөрөө чөлөөтэй басаад явхад 0 нь хажууд нь тэгээд юм аваад уухад ингээ юм ингээ чөлөөтэй аюу тийм чөлөөтэй арчин айгүй надад таалагдсан. Тэгээдээс нь аа зүгээр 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 аа за тэгээд дээрээс нь тэр хүмүүс хувцлын үед айгүй тийм сонирхолтой хувцлж байгаа гэдэг анхаасаа. Үсний цасалтын хувьч дээр хувцсны өнгөний сонголт одоо тийм загруу үед ч гэсэндээ айгүй тийм итгэхэд сонио. Анхаасаа л орж ирэхдээ л яг анхаарлыг бүх юмыг өөрснөө дээр ингээд төвтрүүлж авчиж байгаа байхгүй. Тэгээд дээрэс нь ингээд зөвхөн ингээд яриагаа ганцхан өөрөөр ярих биш. Тэргээ айгүй тийм технологитой холбогдсон. Компьютертэй, дэлгэцтэйгээ дэлгэцэндээ зөвхөн зурагхоос гадна дундуур нь видео оруулсан. Тэгэхээр ай өгцөн одоо юу гэдэг чинь өөрөөр хэлбэл ганцаараа биш ингээд багаар ингээд зэргийг аягуулсан чадсан тийм багахгүй сүлжээх. Тэгэхээр яг ийм хүү чиглэлээр байвс илүү шинэлэг тэгээд илүү нөгөө орчин үеийн чиглэл рүү хандсан байвс арай нөгөө залуу нэг 35-аас доош насныхын илүү сонирхолтой юм шиг санагдсан надад бол. Тэгэхээр би бас нэг ингэж бодоод байгаа. За одоо заавал ийм биш гэсэн бид нар ч өндөр эмгтээчүүдэд зориулж яриад ярьж байгаа. Тэгэхээр за нэг ээж жишээлбэл одоо найзуудтайгаа ч юм уу эсвэл одоо ажлынхаа эмгтээчүүдтэй ч гэдэм үү одоо нэг сэдвийн доор одоо өөрийнхөө нэг үсрэл бодлоо илэрхийл ярих чийлаа гэж бодъё л да. Тэгэхээр би бас тэр яг ингэж удаа тухайн орчноо маш сайн ингээл альтрууны яг болрог хэлсэнчлэн орчноо маш сайн мэдрээд тэр хүмүүс одоо бас дунд нь жирэмсэн хүн байна уу эсвэл одоо тий тэр хүмүүсийн орчныг маш сайн мэдрээд ингээд дараад нь хідэн ом билээ тий барай яг цаг үеэ бас мэдрэх хэрэгтэй юм шиг санагдаад байна. Тэгэхгүй бол нөгөө бүр л нөгөө хуучныхаа жишээг ингээд нөгөө тэр жишээний тухайн үед амар хийт болж исэн жишээг өөр хаавэсэн хэдэн жил өмнөх жишээг 2018 оны одоо ямар нэг юм дээр хүн ярихлаар ингээл өө нөгөө л юм а ярих юм гэдэг юм хүмүүс тэгж бодд тийм тээ тэр тухайн цаг үедээ тохирсон бас ингээд жишээнүүдтэй тухайн цаг үеэ мэдэрсэн тухайн яг ирсэн хүмүүс ингээд орчноо мэдэрсэн тэгээд дээрэс нь сууж байгаа найз нөхдөйгөө таматан саднаа тий ярилцчих тэр хүмүүсийнхээ яраанда оролцуулах үйц тэдэртэйгээ асуулт хариултаар ч юм уу эсвэл тэдрийг нэгтгсэн нэг тийм байвал бас энэ нөгөө нэг ярьж байгаа нөгөө өөртөө ихтэй байх одоо энэ өөрийгөө яриагаа баяжуулах одоо энэ бидний сая ярьсан тэр бүх зүйл дээр бас жижигхэн өөр хин энэгээр чимгийч юм болоос бас илүү сонирхолтой болох юм болов уу гэж бодоод байгаа. Тийм яг зөв. Яг энэ зөвлөмжүүдийг бас сургалтын дээр өгдөг байхгүй юу? Одоо жишээ нь айл тэр дээр үеийн Мартин Лютер ихтгэл чадвар гэвэл нөгөө Мартин Лютер кингийн би мөрөөдөж байна ихтгэл чи тийм үү? Черчилл гэдэг ингээд дээр үеийн хүмүүсийг яриад байдаг. Стив Джобс гэсэн ингээд үе нь одоо баран өнгөрч штэ яг хав бидний үед байсан ч гэсэн. Тэгээ яг одоо болж байгаа халуун сэдв дээр ч юм эсвэл ингээд ядаж Элон Маск ч юм уу те. Тийм гоё юм жишээ. Эсвэл бүр ойртуулад манай улсад хин гоё юм хийж хай.
тэрний жишээ ч юм уу. Гэж ойрхон жишээ бас цаг үеийг мэдэрч авбал хүнд илүү сархаг хүрдэг. Ялангуяа залуучууд бол бүр өөртөө бараг нас ойролцоо хүний жишээг илүү ингэж мэдэрч хүлээж авдаг гэж байгаа байхгүй юу? Аа. Яг тэр сонсогч та мэдрэх цаг үе жишээгээ бас мэдэрч илтгэлээ баяжуулах нь яг зөв юм. Зөв зөв. Аа. Тэгэхээр тэр эмнэлгийн зүйлийг зохион байгуулсан хүмүүс их цагаан мэдрээгүй, орчно мэдрээгүй. Энэ үучтэйсэн. Тэр нэг эрдэмтдийн илтгэлүүд нэг тиймэрхүү болох гэдэг шүү, тий. Харин ер нь нэг тиймэрхүү болоод, тий. Тий, эрдэмтдийн зүйл. Тэгэл нэг урт урт слайдууд, тексттэй слайдууд орж. Тий. Аа, харин тэр чөлөөтэй байдал, чөлөөтэй хувцлалтын тал дээр айгүй сайн, окей, ярьж чад. Чаддаг болцсон би хэний ч өмнө гацхгүй төгтөрөхгүй өөрийнхөөрөө байж чадна гэсэн хүмүүс бас юу ч өмссөн бол таны дур заавал аль биесны хуцлах шаардлагагүй. Аа яг ингээд өөрийнхөө бас сайн ярьж чаддаг үгүүд эргэлзээтэй тийм хүмүүс хэд бас ингээд нэг ингэж бүрдүүлж байна. Би онцгарах чинь ингээд хуцсандаа анхаарах ч юм уу. Эсвэл хэд слайдандаа бэлт ачаалбут өгөөд ихээрээ ямар нэгэн зүйл нь болохгүй болоод ирэнгүүт цаашаа бүх юм батлахгүй гэж хэлдэг юм уу? Тиймэрхүү бас тохиолдолд анзаарагдаад байдаг. Аа. Тэр чинь нөгөө тэгэхээр өөрийн нөгөө нэг олон удаагийн бэлтгэл, олон удаагийн ярьжсэн туршлага байхгүй ч юм уу? Эсвэл яг дөнгөж өөрийгөө яг бүрдүүлж илтгэх ур чадвараа яг сууж байгаа хүмүүс болохоор яг тэгээд өөрийнхөөрөө байгингүүт нэг жоохон тийм алдаа гаргах гадэд бас байдаг. Аа. Аа, нэг юм айгуу сайн хаач хэний ч өмнө ямар ч хувцтай байсан, ямар ч эндэртэй байсан, ямар ч танхимтай байсан, чөлөөтэй та ярьдаг босныхоо дараа бусад зүйлүүдээр одоо яриага чимэглэгч гэдэг юм уу те бусад зүйлүүдээр хачирлах боломжтой. Аа. Хамдрахгүй өөрсдөө байх нь чухал. Аа. Аа бас нэг юм байна. Тэр нь болохоор би нэг залууг таньна. Бидрийн одоо гэр бүлийн найзад байдаг толгаа гэдэг. Тэгэд тэр найз маань болохоор аа ерөөсөө элдв ямар ч чимэг хачиргүйгээр зүр ямар ч хамаагүй сэдвгийг яриахад амар гоё ярьдаг. Ерөөсөө ингээл ярианд нь өөрөө ирэхгүй автаал ороод сонсоол ингээл нэрээ тийштэй гэл ингээл бодтол ярьдаг байхгүй юу? Ерөөсөө ингээл амар ховсдож байгаа юм шиг ярьдаг. Тэг би ингээл гайхаад энэ одоо толгойтой бүр төрөлхийн одоо бүр ийм цаанаас бүр авьяастай юм уу гэмээр заримдаа санагддаг байхгүй. Тэг сүүлд ингээл би ингээл бодоол энэ юу н одоо энэ хүн ингээл ийм сайн ярихад ингээл чөлөөлт юм болтоо гэд өөрийнх нь мэрэгчлэн хашаал өр айтий. Нэг тийж одоо яриаг хөгжүүлээд байхаар тийм санагдахгүй юм мэрэгчлэн. Гэтэл өөр ингээл марс яриад байгаа би сүүлд ингээд одоо бодоодсэн чинь тэр хүн ингээд тухайн ярилцж байгаа хүнтэйгээ ингээд тэр хүнийг айгүй ойлгож өөрөө ярьдаг. Жишээлбэл надтай ярилаа гэхэд намайг ойлгонгоо зөрүүлээд надад ярьж өгдөг. Тэгэхээр нөгөө хүн болгонд ч нэг тийм өөрийгөө ойлгуулах нэг хэрэгцээ байдаг шүү дээ. Одоо хин нэгэн хүн намайг илүү ойлгож байвал тэр хүн рүү илүү ингээ тэр хүнтэй ярилцах сонирхолтой байдаг ч юм уу тий. Аа жишээлбэл гэртээ ирээд нөхртөөгөө ярихад нөхөр маань намайг хамгийн их ойлгодог учраас би нөхртөөгөө бүх юм ярих амар дуртай байдаг ч юм уу тий. Яг л тэр шиг тухайн тэр хүн ингээд өөрийнхөө ярих гэж байгаа зүйлийг ярих сонсох гэж байгаа тэр хүмүүсийгээ илүү ойлгож тэдний талд ингээд ярьж байгаа нь тэр хүмүүст илүү хүрээд байгаа юм шиг надад санагцсан байхгүй. Тэгэхээр нэлээд мэдрэмжтэй хүн байт тий. Тэр хүний одоо сонсч байгаа хүнийхээ нөхцөл байдлыг аягүй хурдан мэдрээд тэр хүн хэвчээ байгаа зүйлийг яриан дээр нэмэл одоо нэмж баяжуулж оруулж ярьж ийн гэдэг байна. Тий. Чадвар мэдрэмж хоёр бол маш сайн хөгжсөн хүн байна. Тэгэхээр мэдрэмж бас их чухал юм байна тий. Мэдрэмж бас аягүй чухал. Сонсогчдоо мэдрэх гэдэг чинь нэрийн хүнд юу чухал байх вэ гэдэг маш хурдан олоод тэрнийгээ гоё жишээгээр аягүй гоё жишээгээр баяжуулж ярьна гэдэг бол тэр бол яг л мэдрэмж өгөөд одоо хурдан сэтгэж чаал асуудлах. Мэдрэмж аягүй чухал. Тэр мэдрэмж бас хаанаас хөгждөг гэхээр олон хүмүүстэй ярилцах, янз бүрийн сэдвээр өөрийгөө ярьж сорих, янз бүрийн сэдвээр ном уншихаас л эхэлтэй байх тий. За. За тэгээд өнөөдөр ерөөхдөө бол хэдүүлээ сэдвийн ханд орол зөндөө сайхан ярилцлаа. Тэгээд би бол одоо өөртөө жишээлбэл цаасан дээр эдээ яах вэ гэж бүгдийг бичээд авцсан. А тий өөртөө ашигтай гэсэн одоо сонссон юмудаа та хоёроо сонссон юмудаа ингээд бичээд авцсан. Тэгээд маш гоё өгөөчтэй өрөөгөөчтэй гоё цаг байла. Маш баярлалаа та хоёрт. Ойланд маш баярлалаа. Давхар давхараас аяваа суралцах боломжтой шүү дээ. Харин тий.
Тэгээд нэг сайхан зүйл нь болохоор өөрөө ярилцсанга өөр хөгсөн асуултыг мэрэгжлийн хүнээс нь асууна гэдэг бас амар сайхан завшаан байла. За тэг өнөөдөр бидний энэ подкастад зориулаад өөрийнхөө ажил амьдралаасаа цаг гаргаад хоёул хоёр талд ингээд хичнээн Монгол одоо нөө цагийн зөрүүтэйгаа тэгэхэд ингээд бүх юмаа зохицуулсан та хоёрт маш их баярлалаа. Тэгээд подкастын маань төгсгөлд та хоёр бас манай сансагчтад зориулаад захиж хэлэх ч юм уу эсвэл гоё урайлах ч юм уу зүйл байвал. Дэлгөөндөө их баярлалаа. Ер нь ингээд баянгийн ингээд айгүй сонсогчтой мэдрээд байгаа байхгүй. Сая нөгөө нэг илгээх ур чадвар дээр бол нэг танхимынхаа сонсогчдыг мэдэр гэж байгаа бол төлөөн бүр томоор нь залуучуудын ингээд сонсох юу сонсох уу юу хэрэгтэй байна уу гэдгийг маш сайн мэдэрч ийм гой гой цоврал контентууд хийж эхэлж байгаад нь үнэхээр баяртай байна. Бахархлаа. Аа тэгээд үргэлжлүүлээд яг л ингээд сонсогчд дандаа өөрчлөгдөд эрэлт хэрэгцээр өөрчлөгдөж шиг контентууд нь илүү баяжаад илүү гой гой агуулгуудыг хөндөх байхаа гэж найдаж байна. Тэгээд өнөөдрийнхөө подкастэнд бас зочноор урж оруулсан маш их баярлалаа. Тэгээд яриа маань бас өгөөжтэй байж чадсан болов уу? Өгөөжтэй байсан бол яг төлхөн шиг сонсож байгаа сонсогчид маань тэмдэглэж аваад тэгээд тэр тэмдэглэж авсан зүйлээ өөртөө судлаад өөртөндөө хэрэгжүүлж үзээрэй. Ярих ур чадварын хувьд ер нь яр тэгжиж та сайн ярьдаг болно л гэдэг юм ганц зөвлөмж байдаг. Айгуу сайн ярих. Би ингэж хэлдэг байхгүй хүмүүс сургалтын дээр орж ирээд та нар усан цэц чадах уу гэдэг юм. Ярим хүн чадна. Ихтэй чадахгүй ч гэсэн зарчмын мөрөхөдөө мэдэн штэ тий. Тэгээд усан цэц сурах чам хүн бассейныхаа гадаа зогсчоод хичнээн сайн багш байгаад хичнээн гоё бассейн байгаад ингэж усрууга үсрэх юм байна. Ингэж мөрөө даллах юм байна гэд усрууга орохгүйгээр бассейныхаа гаднаас та сэлж сурахгүй штэ тийм ээ. Тэгээд сонссон ч гэсэн усрууга та үсэрч ороод л усандаа дасан зогцох, өөрөө зөв амьсгаа авах, техникээ зөв хостолох гэдгийг мэддэг болтогтой. Яг адилхан та ярьж өөрөө ярих бэлтгэл хийхгүй хичнээн сайн багшийн сургалтанд суусан ч яа олон гоё зөвлөмж сонссон ч гэсэн ярьж ярих бэлтгэл хийхгүй л бол та ярьж сурахгүй. Тийм болохоор заавал ганцаараа ярих боломжийг ашиглаж ганцаараа та ярих, төлөнд харж ярих, ном багцалж уншиж ярих гэсэн ийм дасгалуудыг заавал хийгээрэй гэж зөвлөх байна. За баярлалаа. За. Цацагч. А бэн цацагч маань хачив. Тийш дээ. Гэхдээ би одоо юу хийх вэ гэж бодоод байна. Аха. Манай сонсогчдод тий. Ямар ч хэсэ хүүхдүүдтэй их цаг гаргах хэрэгтэй байна. Би сая ингэж аяху ойлголоо. Аа би бас яг тэгж бодсон сая. Хүүхдтэй маш сайн ярилцах хэрэгтэй юм байна гэдэг. Баг гэлтгүй л багаас нь аяу сайн олон төрлийн хамгийн гол нь ингэж ойлгосоо би. Ярилцах гэхээр би бол ингэж ярилцаад байдаг гэсэн баггүй юу? За минийх өнөөдөр ямар хаал ийцэн? За багшин зодсноо зодоагүй юу? Ерөнхийдөө нэг тоочны хэддэг нэг жижиг хэддэг асуулт асуугаад тэгэл болоо. Одоо энэ дээр бас илүү өөрийнх нь нөгөө мэдрэмжийг асуух юм байна л да. За өнөөдөр танаа ингэж юу болсон? Чи яг юу гэж бодсон? Чамд ямар санагдсан? Ингэж дэлгэрүүлж өөрөө ингэж яг мэдрэмжийн хөшөөсөө асуух хэрэгтэй юм байна гэж бодлоо. Бүр үнэт зүйл рүү чиглүүлж асууж болно ш. Та өөртөө нөгөө ярилцдаг гэдэгсэн ш. Тэр талынхаа асуултыг асууж болно. Тийм байна. Бид чинь нөгөө ингээ хуваарь юм гэж хүмүүс чинь өөрийнхөө ажлыг л гол бодцоод тэгээ хүүхдүүдээ ерөөхдөө л хоёс тавиад яваад байдаг. Одоо илүү жоохон гэр бүл хүүхдүүдээ нэг тавьж аль хүмүүс чадвар багаас нь сайн хөгжүүлэх хэрэгтэй юм байна. Ялангуяа Монгол хүүхдүүдэд бол энэ амар дутагдж байгаа яг аюу чухал зүйл гэж би бас бодлоо. Яг тэгэхээр одоо жишээл швед хүүхдүүд өөрийгөө амар сайн чөлөөтэй илэрхийлж чаддаг. Ерөөсөө хинээс ч айж эмэхгүйгээр яг өөрийнхөө үзэл бодлыг шууд илэрхийлдэг. Тэрийг бүр нөгөө одоо багаас нь, сургуулиас нь, цэцэрлэгээс нь бүр заагаад өгцөн. Тэгээд ингээ хүүхд толгоо ингээд өөрийнхөө бодлыг юу амар сайн илэрхийлдэг. Ерөөсөө ингээл чөлөөтэй. А манай Монгол хүүхдүүдэд ажиглагдаад байгаа нь болохоор багш нь үргэлж загнадаг ч юм уу, ээж аав нь том жоохон хүүхд ингээд ярьсахгүй дугаа ачид юм уу тий. Ерөнхийдөө нэг жоохон өөрийгөө илэрхийлэх тэр нөгөө боломжийн дандаа хааж ингээд дээрээс нь тардаг байдаг учраас бид нар нөгөө багаасаа л тийм нөгөө өөрийгөө илэрхийлэх тал дээр их дутмаг өсдөг юм шиг санагдлаа тий. Тэр яг тэгж анзаардаг шүү. Бид нар ч гэсэн би чи ялангуяа их өвөө эмээ дээр өссөн. Их дараа талтай хөтлсөн шүү дээ. Тэгээс үл тариа яг илхэх ур чадвараар хичээсэн бас энэ ур чадварт бас нөлөөсөн баг гэж бодод тийм.
Тэгэхээр ерөөсөө хоцор нь одоо хожигдэн одоо та нэг нь өнгөрсөн гэсэн зүйл логт байхгүй гэдэг болрогийн чинь бид нараас харж болох нь шүү дээ. Хизээч хамаагүй эхлээд тэгээд тууштай хичээгээд ах юм бол ярианы чадвар өөрийгөө ойлгохын зүйл боломжтой хүн болгонд боломжтой ерөөсөө хаар шаар өндөр нам шашин шүтлэг нас хөөс бүх юм хамааралгүйгээр хин ч гэсэн хичээх юм бол өөрийгөө бусдад маш зөвөр богино хугацаанд тодорхой ойлгуулж чадах нэ гэдгийг бас манай сансагчид сансаж авч байгаа. Энэ дээр бас хэлэхэд манай итгэх хүч чадрын сургалтанд айгүй хөрхөө тэтгүртэй гарцсан хүмүүс, бүр 40-эдтэй хүмүүс, тэгээд ингээд одоо 50-эдтэй гэртээ зөвхөн хүүхдүүдийнхээ хүүхдгийг харж харанга ном бичиж байгаа ч гэдэг юм уу. Ийм хүмүүс. Тэгээд сайнс бүр сүлд одоо юутэй бидний хэлгээр бол одоо жоохон хүчний бэрхшээлтэй. Ийм хүүхдүүд хүртэл ингээд ярих хурц чадвараа сайжруулна гэж орж ирж байгааг ин харахаар бүр ингээ бүр амгшиж байгаа юм чинь. Тэгээд хөгшин хүмүүс бол хизээч өөрийгөө хөгшөрчлөө гэхгүй ингээд сургалтанд сууж илүү өөр нэг чадвараа хөгжүүлэе гэж байгаа. Ста залуучууд бид нар хараад бол айгүй том мотивац авахад бүр орон нутгуудаас ирж зорж суун хаа байсан Ховд аймгаас, Өмнөговь аймгаас, Хөвсөглөөс тэргээл. Тэр одоо бас өөрийгөө хөгжүүлэе гэдэгт нас хязгаарлахгүй гэдэгтээ ер нь энэ хүмүүс айгүй сайн санал нэгдээд хэрэгжүүлдэг болчих. Энэ нэг гоё сайн үүдэг. Ямар гоё вэ? Оо, энэ дээр нэг баяр хөөрөө алаад тачжээ. За, нэрээ би нэг юм асуух юмсан шүү дээ. Их сони юм заяа. За, манай болраа маань болохоор одоо хуваараа бизнес эрхлэх гэж байгаа, эхлүүлэх гэж байгаа гэсэн тий. Тэгээ нэр нь болохоор за, уучлаарай. Мам центр гэсэн тий. Эйж төв. А, тэгсэн чи манай цацаагч маань бас Good Mommy гэдэг нэртэй бас үйл ажиллагаа явуулдаг тий. Та хоёр хоёулаа их төстэй юм ихлүүлсэн явуулж байгаа юм байна. Тэгэхээр бас ажлынхаа талаар тавчхан танилцуулчих тий нэрээ. За тий. Цацагч яг хэр удаж байгаа вэ? За. Миний ч одоо би яг нөгөө хоёр дахь хүүхдээ гаргаад 2 сартаа байхаас нь эхэлсэн гэдэг чинь 14 оны 2 сараас эхэлсэн юм уу? 10 оны 2 сараас эхэлсэн. Ерөнхийдөө бол анх онлайн худалдаа гэж эхлээд тэгээ би ч өөр мэрэгжил авахаар уламжлалт хангах ухааны юм чихгүй юу. Тэгээд өөрөө бас дээрэс нь миний өөр юм бас хобби ерөнхийдөө гэр бүл судлаа, сэтгэл зүй, тэгээл хүүхэд асаргаа, тэр тал дээр бас их сонирхолтой өөр аюух нэмэлт мэдээллийн эндээс олж уншиж, хэрэгээ хэрэгжүүлж, туршаа, дахиад сайжруулах тэгээл ингээс эмчлэн үйлчлэлд очиж уулздаг ч юм уу. Иймэрхүү байдлаар явж байгаа. Тэгээ яг одоо болохоор Facebook дээр Good Mom гэдэг пэйж үүсээд тэгээ хоол ерөнхийдөө хоолны чиглэлээ. За тэр пэйж хуудсан дээр болохоор яг хүүхдийн хоолных нь админ гэдэг яг хүүхдийн хоолтын 0-2 настай хүүхдийн хоолтын тухай туслах тийм контент ана сэтгэлчлэн үргэлжлэн тийм контент хийгээд эхэлсэн байгаа. Тэгээ дээрэс нь одоо яг хүүхэд тасаргааны чиглэлээр тэгээ дээрэс нь ахяд бас явандаа дараагийн сонирхож байгаа зүйл болохоор бас яг энэ гэр бүлийн харилцаа, эхтэн эмэгтэй хүмүүсийн хоорондын одоо харилцааны тухай юм да. Эхнэр нөхрийн хоорондын харилцааны талаар бас юм цуврал контент хийхдээ төлөвлөсөн. Тэрхүүдээ сүүлийн жоохон тийм контентын чиглэл рүү ороод байгаа. Тийм би харжсэн байна. Аюу гой контент амартай байна. Аюу контент талаас харахад аюу их хандлттай пэйж байна уу. А манайх болохоор Mom Center ээж хөгжлөлт, ээж төв гэдэг байгаа. Тэгээд хайхан их хэрсүүл ажиллагаагаа төв маань бол хараахан байгуулагдаагүй. Тэгээд манай хамтарч нэг охин байгаа. Батуяа гээд энэ төслийг яг анх өөрөө санаачилсан. Намайг яг саяхан амрах хооронд надад санал тавиад хоёр яг трат хоёулаа энэ ажлаа эхлүүлээд явж байгаа гэсэн. Тэгээд ээжүүд маань анзаарсан бол саяханаас эхэлсэн. Дээ ер нь нэг сар арай хүрээгүй байгаа. Пэйж хуудсан хуудас маань нэгэл тэгээл сургалт уулзалтуудаа хийгээд явж байгаа. За ер нь төв маань цаашдаа юу болох вэ, яах вэ гэхээр ерөөсөө ийм ээжүүд маань ингээд нэг гэртээс хүүхдээ хараад төрснийхөө дараа гэртээ ажилдаа орохоос өмнө тэ хүүхдээ хараад гэртээ суух болдог. Тэр хооронд эмэгтэйчүүд аягүй их найз нөхөдтэйгөө уулзах цаг нь багасаад ажлаа арай хийхгүй байгаа болохоор олон нийтийн ажилд оролцох цаг нь багасаад байгаа болохоор айгүй их стресстэй тий. Би нэг нийгмээс тусгаарлагдчихсан юм шиг, бүх юмнаас хоцроод байгаа юм шиг гэд. Тэгэхээр энэ ингэж стресс гэн одоо өсөж байгаа
хүүхдүүдэд нь ч нөлөөлнө, гэр бүлд нь ч нөлөөлнө, цаашлах юм бол ингээд даамжрах юм бол тий. Хэрвээ тэр стрессээ тайлахгүй бол тийм болохоор энэс сэргийлээд ээжүүдээгээ хөгжүүлъя гэсэн ийм зорилготой төв баггүй юу? Яаж хөгжүүлэх вэ гэхээр та ингээд хүүхдээ орхиод сургалтанд суух боломж бол байгаа гэтэл хүүхдээ хинт харуулах уу? Асрах уу гэдэг асуудал гардаг. Тийм болохоор та 0-2 насны хүүхдээ манай төвд дээр цуг хүүхдтэйгээ цуг ирээд хүүхдээ хүүхэд асрах өрөөнд өгөөд мэрэгжлийн яг тусгай бэлдсэн өрөөнд мэрэгжлийн асрагч байна. А тэнд хүүхдээ асруулангаа та өөрөө манай төвөөс зохион байгуулж байгаа мэрэгжлийн болон хувь хүний хөгжлийн гэд янз бүрийн сургалт арга хэмжээнд оролцох боломжтой гэсэн үг. Өөрөөрөө хөгжүүлэх. Тэгээд ээжүүдийг ерөөсө төлөвлөгөөгөө бол бүр ингээд хар сараар нь сэтгэвчлэр гаргасан тухайн сарын сэтгэв тохирсон ивент, арга хэмжээ, нетворкинг үүсгэх янз бүрийн л үйл ажиллагаа явуулж байна. Сургалтууд бол ингээд явуулж байна. Тэгээд маань өөрийгөө хөгжүүлнэ гэдэг чинь хүмүүс ээжүүд маань ийм олон нийттэй байгаад нэг юм нэг л дунд ороод өөрийгөө хөгжүүлээд ирэхээрээ айгуу тийм сэтгэл санааны өөдрөг болоод их ад жаргалтай сэтгэл хангалуун болж эхэлдэг юм байна л да. Энэ цаг гэр бүлд их нөлөө эргээр сайхан нөлөөлдөг. Тэгээд ер нь нэг тавчгандаа бол ийм агуулгатай ажил байгаа. Тэгээд төвөө нэх одоо яг хөрөнгө оруулалтаа босгох нэг хаан байх уу, засал чимэглэлийн ажил, интерьерийн ажил гэдэг энэ ажил дээр явж байгаа. А тэгээ яг уу төв нэг хүртлээ бас ингэж зүгээр суугаад явах уу гээд ээжүүдд маань ер нь энэ өөрийгөө хөгжүүлэх, ямар талаараа яаж хөгжүүлэх хэрэгцээ шаардлага байна вэ гэд судалгаа авах зорилготой ер нь ингэм сургалт уулзалтуудаа хийгээл яваад байгаа. Аха. Уулзалт хийчихсэн. Сая суул сүүлийнх нь сая хэдэн хоног юм болсон байсан тий. Тий. талт өдөр болсон өнгөрсөн. Аа. 7 яг ингээ 3 7 хоног сая дараалаад хэлсэн байгаа. Одоо энэ 7 хоногт завсарлаад дараагийн 7 хоногоос сургалттай уулзалтынхаа хэлбэрийг арай жоохон өөрчлөөд хийгээд явна л гэсэн. Гэрн төв нэгт хүртэл ийм байдлаар ингээд нэг 14 хоногт нэг юм уу хийж агаад төвөө нээчвэл бүр бараг өдөр болгон шахуу 7 хоног болгон шахуу ингээд олон төрөл хэлбэртэйгээр сургалт уулзалт арга хэмжээнүүд маань хийгдэд явахыг. Аа. Стага юм байна. Ер нь гурлагийн ингээ юмнууд ер нь хооронд их төстэй юм байна. Хооронд их үйлд. Тийм ажилтай. Ерөөсөө тийм байна. Зүгээр чиглэлсэн. Тийм байна. Ижилхэн зоригтой тий. Аа. За тий та хоёрынхаа ажилд нь амжилт хүсье. Тун утгаас дараагийнхаа дахин нэг шин сэдвэр эргээд бүгдээр оролцъё. За тий. За тий. За сайхан амраарай. Баяж та. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гэх мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхөөшдөг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хинч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр, хичээл зүтгэл, олон удаагийн давталт авьяасгүй чадваргүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэг юм бол чадна. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэрэгжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. Positive Mongolia.